Оройн дэрэг ирэх үзэгчтэй улаан бал нэвтрүүлгийн ярилцлагын болон тав хүнтэй хүрж байна. Өнөөдөр манай өрөөнд улсын хурлын гишүүн, улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн дараагасан Д.Хаянхярваа манай өрөөнд ирж ярилцахад бэлэн болоод байна. Сайхан үйлчж байна уу та? Сайхан үйлчж байна. Ард түмэн маань хэрэг үйлчж байгаа бол? Гэхдээ одоо өвлийн байдлыг харуул ард түмэн сайхан үйлчэх хэвээр. Бидний өнгийг харах юм бол тийм өттэй биш байгаа бол гэж харж байна да. Жохо утаатай байна те. Одоо Улаанбаатарт бол утаатай байна. Хөдөөдөө бол биднийг хараад сэтгэлийн жоохон хямралтай байгаа бол гэж санаа зовсох юм байна. Дарханд гайг байх гэж байна. Одоо дархан утаатай болсон л доо. Тэгтээ бас л одоо сэтгэлийн завь нь бол ард түмэнд бүгд нь байгаа шүү дээ. Ярилцлага яагаад ингэж эхэлж байгаа нэхэр чөтөр өнөөдрийн өглөөний 4 цаг хүртэл Монгол Ардын намын баг хуралдлаа. Бас олон чим яригдлаа. Дотор хурлын уур амьсгал дотор юу болж байгаа талаар мэдээллүүдийг санаадаг бас олон нийтийн сүлжээгээр тарааж байна. Тэгээ эндээс хүмүүс маань юу гэж дүгнж ийм хэр үнэхээр гомдож байна. Хурлын гишүүдтэй, ирэх орж байгаа намын гишүүдтэй. Ерөөсөө л ажил явахгүй байна. Дээр нь маш их асуудал байхад сандал суудлын төлөө л хоорондоо ингэж хэрүүл уруулаа шимдүүлэлт хийж байна гэж. Монгол Ардын намын энэ хагарал шалтгаан нь яг юу юм бэ? Зарчим муу? Ирэх ашиг байна. Хэсэг үлгэр их ашиг л гэж хэлэндээ. Би энэ үнийг одоо зарчим гэсээ илүүтэйгээ бол шодрог үнэлэх нь өрсөл төр хэсэг үлгэр их ашиг байна. За тэгээд үл ойлголцол байна. Үл ойлголцсон цааталт юу байдаг вэ гэхээр миний харахад би энэ улс төрийн тогон дотор 10 жил явлаа. Миний харахад бол ерөөсөө эрх мэдэл албан тушаал. За тэгээд тэр эрх мэдэл албан тушаалын цааталт юу нуугч гэдгийг хүн бүхэн мэдж байгаа шүү дээ. Тэм л юмнэтлээ байд юм байна даа л гэж харж харамсаж суун. Яг нэг талаас нь харахад бол гол өмүүлэгчийн нэг нь гэж зарим хүн намайг хардаг баг. Өмүүлэгч талаас илүүтэйгээр заримдаа энэ болохгүй юм чинь засчих хэвээр юм болов. Засаад чадчих хэвээр юм болов гэж би бас бодож ил носолдох юм. Тэгээд миний застагч гэж мойлгол юм шиг байна да. Нэг ард түмний хэлээр бол. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас одоо өөрийн хамаарал бүхий компанида зээл авсан байж болцсошгүй гэж байгаа. Одоо бол яг нөгөө хуулийн хүрээнд хуулиараа асуудал эцэслэн шийдэгдээг байгаа. Гэхдээ алдаа гаргасан гэдэг үйл шимшээрд Батцэрэг сайд бол огцорсон. Тэгээ энэ асуудлыг та ярьж засгийн газрыг огцрох шаардлагыг хөргүүлж явснараа таныг үсгэж байгаа. Ер нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хамаарал бүхий эдгээ дээр дамжуулж улсын хурлын гишүүн зээл авсан байх тохиолдол байгаа гэдгийг та бол мэдчихсэн байлээ. Өмнө энийг хэлэхээс өмнө та өөрөө мэдгэл хийсэн. Яг үнэхээр энэ хуулийн өрөөний компаниг дэмжээрэй гэж уцаар хүртэл ярьдгаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ яагаад ингээд жишээлбэл та түрүү алдаа засах тухай ярьж байна. Яагаад ингэж бусны дарааг бүх зүйлийг ямар нэгэн байдлаар эрх ашигын тухай түрүү ярьсан. Шаардлагатай үед ингэж дуурдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийн зээл гэдэг юм хөдөөж яамн дээр байдаг. За ингээд зүгээр одоо төгсөлт нь юу гэж би хэлмээр байна вэ гэхээр бол энүүнээс одоо энэ зээлээс авчих санаатай хүмүүсүүд өдөө оронтгол олон байдаг. Тэгээ гишүүдэд их ханддаг л да. Одоо энэ дэмжиж өгөөч, дэмжлэгийн бичиг хийж өгөөч гэж. Тэгээ одоо ирэхээр нь бид нар бол өдөөж яамн тэгэл бичгээ хийж өгдөг. Хуулийн хүрээнд одоо энийг судлаад шийдэж өгөөч гэж. Бүх юм ил улсны дараачаар харахад бол ямар ч хүн хүсэх ёстой зээл юм байл л да. Юу жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид байтугай хөрөнгөтэй мөнгөтэй хүмүүсүүд жилийн 3% зээлийг авахын төлөө тэмцэж энийг авч тодорхой одоо бизнесийн үйл ажиллагаа явуулж байна гэдг нь олон түмэнд л болж байна шүү дээ. Энэ зүгээр зөвхөн энэ жил одоо тэгж биднээс бичиг аваад байсан юм биш л дээ. Өмнө жилүүд ч гэсэн надад ханддаг. Бид нар бол зүгээр одоо бичгээл хийж өгдөг. За ингээд өгөөч, дэмжиж өгөөч гэдэг. Ийм л үйл ажиллагаа явуулдаг байсан. Харамсалтай нь энэ жилийн энэ жижиг дунд үйлдвэрлэлийн одоо сангаас авсан зээлийг харахад бол би яагаад зохион байгуулалтаа гэж хэлээд байгаа юм бэ гэж. Энэ зохион байгуулалтаа гэдэгт засгийн газрын эмзэглэж байгаа. Зохион байгуулалтаа байгаагүй шүү. Тийм байхгүй гэж. Би үл зохион байгуулалтаа гэж харж байгаа. Зохион байгуулалтаа гэдэг нь юу гэсэн үг гэхээр бол ер нь бол Эрдэнэтийн засгийн газрыг унгаахад чиглэгдсэн одоо бонус маягаар тараасан байна л гэж би үзэж байгаа. Энийг л би ард түмэнд хэлж байгаа. Ингэж үзэх үндэсч байгаа. Энийг хуулийн хяналтын байгууллага тогтооноос. Тэгвэл би энэ үнийг одоо жишээлх юм бол зохион байгуулалтаа гэдэг нотлоод олон түмэнд одоо хилээд яриад байгаа юм биш. Энийг тогтоодог нь хуулийн хяналтын байгууллага. Энийг
үйлдэлээс нь харахад бол зохион байгуулалтаа байна гэж харах үндэс нь бол одоо надад шууд ажиглагдаж байгаа. Би бас улс төрчхөн нэгдүгээрт, хоёрдугаарт бол болсон болоогүй одоо сайн муу намаахгүй санхүү эдийн засгийн мэргэжилтэй хүн. Тэгээд эцэст нь одоо гуравт нь одоо нэг зүйлийг хэлэхэд бол иймэрхүү зүйлийг бол би харин зүгээр хувийн эрх хэшгийн төлөөнөөс одоо ашиглахыг бол би өөрөө зэрлэх байхаа үед өөрөө зэрлдэг. Аль болохоор орон нутгийн энэ нэг жижигхэн үйлдвэрлэл эрхэлж байгаа улсуудад зөв хүртээмжтэй очиосоо ингээд энэ нь бол бас нэг ажил хэрэг болоосоо. Нэг чиглэлээ хоёр чиглэлээ гэрвэл өөрийгөө тийжих амьдралаа аваад явах болцоотой болоосоо үлээ гэдэг талаас л анхаарлаа хандуул. Тэгэхээр ерөөсөө үйлдэлийн хувьд яг танихтай адилхан болчиход байгаа юм л да. За засгийн газрыг огцруулах асуудлыг дэмжвэл дараа нь ингэнэ гэсэн тохироо явсан байж болно. За тань дээр одоо дэмжлэг хүсэж байгаа компаниуд байна шүү дээ. Та тэрийг бас дэмжээч гэж хэлж өгч байгаа. Тэрнийх нь тавьж байгаа шалтгаан өөр боловч яг одоо тэр жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээлээс энэ гишүүний энэ компанид өгөөрэй гэдэг чиглэл таны тэр компанийг өөрт хандсан компаниудад дэмжээч гэдэг энэ чиглэл хоёр бол үйлдэлийн үед яг ялгаагүй болох харагдаад байна л да. Ялгаагүй болохоор яаж харагдаж байна гэхээр бол би ингэ хэлж байгаа. Ялгаатай. Жишээлх юм бол би хамааралтай компани өгөөд чи энийг дэмжээ гэж тулган шаардах юм бол яг үйлдэл адилхан. Энэ одоо хөрөлцөхийн засгийн газрын гишүүд хөрөлцөх дээр хоорондоо хамаатан биш л дээ. Тэгэхээр би бол юу гэж хэлэх чинь гэхээр бол хэрвээ одоо би тэс хөндлөн мэдхгүй тэр компаниг заа юу. Тэгээд тэр компани үйл ажиллагаатай одоо аймаг орон нутгийн танилцаад одоо би өөрөө танилцаад дэмжлэг хийж өгөөч гэхэд би чи өг гэж тулган шаардах гэсэн. Тийм. Хуулийн хүрээнд дэмжиж өгөөч л гэдэг. Дэмжиж өгөөч. Тэгэхэд тэрийг тэр ажил хариуцж байгаа төрийн одоо тэр байгууллагын онцлог бол үзээд болно болохгүй гэдэг юм аа бол шийдэх хэрэг нь тэднэрт байгаа. Хэрвээ би ямар нэгэн байдлаар дарамт үзүүлсэн бол тэрийг хуулийн байгууллага шууд хэлэх хэрэгтэй. Ягаад гэвэл Хаянхярваа гишүүн ерөөсөн одоо энэ компанид өг гэдгийг намайг дарамтлсан. Байна уу? Бүлгийн дарга байна. Тэ? Наадхаа ингэж нэг дэмжиж хийчээ энэ дарамт биш үү? Би гэхдээ энэ одоо утсаар ярьж биш. Би заавал алхамч хэрэгдэг. Тийм нөө та утсаар ярьдаг гэдээ ярьсан дээр хэлцэл л дээ мэдээлэл дээр. Тэгэхээр энийг чинь бол би одоо ингээд яг энэ яасан гэхээр дархны нэг компанид бол намайг аймгийн даргын өрөөнд ороход тэр компаниг эрхэлж байгаа хүнээс бол захирлын суулгачихсан. Аймгийн даргын суучихсан. Ингээд төслөө надад ингээд төслөө өгөөд. Хэдэн тэрбум байсан? Тэр одоо 1.2 тэрбумын төслөө өгсөн. Ингээд тэр төслөө өгөөд та энэ үнийг дэмжиж өгөөч гэхтэн. Би Батцорог сайтаа ярьсан. Ингээд би дарханд засаг даргын өрөөнд сууж байна. Ийм одоо махны ийм төсөл байд юм байна. Үйл ажиллагаатай танилцлаа. Юмаа нэлээд одоо сайн хийдсэн. Гэрээ хийцэл нь одоо явах нэг 200 орчим ажлын байр бий болгох ийм үйлдвэр байна. Би очоод албан бичиг бүх юма хий. Та нар судлаад боломжтой гэвэл шаардлага хангаж байвал энийг дэмжиж өгөөч л гэж хэлж байгаа. Тэгэл энэ асуудал одоо тэр дархан Эрдэнэ мах байлоо. Тэр компани үйл юм бол дэмжигдсэн. Одоо бодвол би бодож байгаа. Ойлготой тэмцэх зэрхэн шалгаж байгаа байлгүй. Одоо энэ Хаянхярваа гишүүнтэй хамаарал өгөх байна уу? Хаянхярваа гишүүнтэй ямар нэгэн одоо хэл ахуул өгч үгүй юу гэдгийг шалгаж үзэж байгаа бах. Би бол шалгах ёстой гэж бодож байгаа. Танд талархад илэрхийлсэн үү тэр компани? Тэр компани бол одоо ингээд би зээл бол одоо ингээд бүтээгүй байна гэд нэг удаа ирсэн. Тийм үү л гэсэн. Тэгээд дараа нь бол бид одоо ингээд юм бүтсэн та дараагийн удаа ирж манай үйлдвэртэй танилцаарай. Бид нар юмаа хийсэн гэсэн. Би бол за би боломжтой үедээ танилцсан. Хамгийн гол нь та нарын юм номын дагуу дөрмийн дагуу бүх юм хийгдсэн байх ёстой шүү гэдэг үгээл одоо би хэлсэн өөр юм хэлээгүй. Тэгэхээр ийм зүйл байна. Төрийн сангуудаас ингэж зөрчүүлдэг байдал бол байна. Олон жил үргэлжилсэн байна гэдгийг монголчууд мэдэж авлаа л да. Аль талдаа. Аль бүлгийнх нь эрх ашгийг үл хамааран мэдэж авлаа. Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийн болон бусад энэ олон сангуудад ингэж улс төрийн нөлөө ордог эрх ашиг нөгөө хэддээ бас тараадаг бэлуу байх зарчмаар ингэж өөртөө хүртдэг хөдөлмөрчдийнхөө боломжийг булаадаг энэ үйл явдлыг ер нь байдлыг яаж зогсоох ёстой юм бол одоо тэр зогсоох хүч бол энэ өнөөдөр ирэх барьж байгаа нам энэ их хуралдал байгаа. Ерөөсөө хуулиар зохицуулах ёстой. Энийг бол яг зүгээр ер нь бол одоо ийм чиглэлийн одоо хөнгөлтэй нөхцөлтэй ийм санхүүгийн их усруудыг бол банкар дамжуулах ёстой. Банкар дамжуул банкны шалгуураар хангасан одоо ийм төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх юмыг л шаардах хэрэгтэй. Тэр банкнд бол одоо дотоод асуудалд нь оролцохгүй ч гэсэн засгийн газар өгсөн хөрөнгөнийхээ тэр шалгаруулсан төслүүд нь хяналтаа тавиад явах болцоод. Өөрөөр хэлэх юм бол энэ яг
зөв төслийг санхүүжүүлж үү эсвэл яг саяных шиг нөлөө орж өгөө юу гэдэг. Энээс өөр одоо тийм зөв гарцуул байхгүй л гэж бодож байна. Сэтгүүлчд маань тэгээд дээр нь олон нийт мэдсэний дараа альва асуудлыг шийддэг. Альва хөшиг ярагдсны дараа арга хэмжээ авдаг ийм нэг буруу жишг. Угтаа бол энэ буруу байна гэдгийг төрүүлж хараад энийг засъя гэж их хурлд очих ёстой байдаг. Альва төрийн бодлогыг одоо ийм байх нь зүйтэй маа. Энэ хуулийг би ингэж өөрчлөнө гэж мөрийн хөтөлбөр хүртэл ийм байх ёстой юм байгаа. Уг нь зам тавина, сарвж барина биш. Гэтэл бид нар манай их хурлын гишүүд маань яаж ийм гэхээр очдог хүмүүс хөшиг яриад өгөхөөр одоо энэ асуудлыг шийдъе. Тийм байна гэдэг. Ийм зүйл байгаа юм. За энэ бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөгжүүлэх сангийн асуудал бол саяхан гарч ирсэн асуудал. Гарч ирээд нийт дийл болоод удаагүй байгаа. 4 жилийн өмнө 60 тэрбумын схемтэй холбоотой яриа гарсан. 4 жилийн өмнө буюу одоо 2014 онд намын байран дээр болсон бичлэг 2016 оны сонгуулийн үеэр ил боллоо л. Тэгээ энэ тухай та яагаад ярихгүй вэ? Энэ бол одоо үнийн дүнгээрээ ч гэсэн арай илүү байна л дээ. 40 хэдэн тэрбум, тэрний хажуу 60 тэрбум шиг гэдэг. 60 тэрбумын тухай ярихгүй ш. Би л ярьдаг. За. 60 тэрбум гэдэг бол зүгээр ер нь бол одоо энэ нийгэмд бол энэ сонгуулийн санхүүжилттэй холбоотой болсон нэг тийм схем одоо нэг л ховлорыг ярьсан асуудал шүү дээ. Би тэгж л хардаг. Энэ сонгуулийн үед бол намууд өнөөдөр бол энийг олон өмнөөс нугаад хэрэггүй. Шударга л ярих хэрэгтэй. Ер нь бол санхүү босгоно гэдэг бол амаргүй ажил байдаг. Амаргүй ажил байдаг. Төрийн бас байгууллага, сайн дурын үйл ажиллагаа явуулах. Сайн дурын үйл ажиллагаа явуулах төрийн бас байгууллага. Ингийн тулд одоо бүс компаниуд мөнгөтэй хөрөнгөтэй хүмүүсүүд рүү хандах тэгэл одоо янз бүрийн яаж санхүүгээ босгохгүй гэдэг. Энэний л нэг схем энэ бол яригдсан схем юм билээ. Зүгээр одоо энэ схемийг одоо яригдсан үед нь бол одоо би ямар оролцсон биш. Зүгээр ер нь ингэж яригдсан схем. Нэг бол дарга бол байсан. Энэ зүгээр хин танилцуулсан гэдгийг нь бол миний одоо яг би хөвгний хувьд бол мэдээгүй. Энэ одоо Сандуу, тэр Ганбаатар, тэр Дор Зодуу гэдэг энэ хүмүүсийн хүрээнд дотор яригдсан асуудал гэдэг тэр оролцоогүй гэдэг. Энэ хуулийн байгууллагын нэг тогтоогод одоо энд бол ямар нэгэн одоо хэрэг үүсгэх ийм одоо нөхцөл бол алга. Энэ бол одоо схем байсан байна гэдэг. Одоо дахиад сэргээгээд тагнуулын ерөнхий газар дээр шалгаж байгаа юм билээ. Энэ шалгаад эцсийн нүн гарах байх гэж бодож байгаа. Энэ 60 тэрбумтай холбоотой асуудал бол нийгмийг дөргөөсөн асуудал мөн үгүй л мөн. За энд бол зөвхөн шударга хэлэхэд бол улс төр орж байгаа. Улс төр орсон. Өнөөдөр хэрвээ одоо энэ 60 тэрбумын схем хэрэгжсэн гэж үзэх юм бол эндээс манай одоо энэ их хурлд сонгогдсон 65 гишүүн энэ ч болтож гарах арга зам байхгүй. Бүгдээр үр дүн. Яагаад гэвэл өнөөдөр бид нар зүгээр дотооддоо нарийндаа одоо дэрэгж ярихгүй байгаа болохоос биш. Энэ албан тушаалын томилгоо гэдэг юм сонгуул болсны дараа улс төрийн намуудын хийдэг нэг л үйлдэл. Бүр Монгол тогтсон хамгийн том буруу жишг. Төрийн албаны тухай хуулийг зөрчөөд ялсан нам өөрийнхөө боловсруучныг байршуулна гэдгээр одоо манайд нэг бүтцийн өөрчлөлт гэдэг нэг юм хийгээд ингээд одоо төрийн албан тогтоох сургалтад ажиллаж исэн хүмүүсүүдийг өөрчилдөг. Тэгээд одоо өөр хүмүүсүүдийг томилдог, тавьдаг, сонгуульд явсан хүнийг томилдог энэ л схем. Тэр хүмүүсүүд дотор бол би өнөөдөр үнэхээр харахгүй байна. Одоо ингээд нэг төрийн албанд орох гээд нэг мэргэжилтэн болох гээд нэмүү төрийн албанд нэг хэлцийн дараа болно гэж үгэж очиж байгаа хүн өнөөдөр мөнгө өгөөд одоо ингээд 60 тэрбум босгоно гэдэг бол энэ бол тийм одоо хүний ой санаанд оромгүй л зүйл. За яг хөө тэгээд хэрэгжээгүй юм байна л да. Ямар ч схем яригдсан. Энийг та хизээ мэдсэн. Би энэ үнийг ерөөсөө тэр сонгуульд өрсөлдөд явж исэн тэр үед л сонгуулийн үед л 2 жилийн дараа юу? Үгүй тэр чинь 14 сонгуулийн яригдсан шүү дээ. 14 онд болсон яриа шүү дээ. Тэгэхээр чи одоо жилийн өмнө та мэдж байгаа юм 3 жилийн дараа. Үгүй би тэр чинь ерөөсөө энийг чинь хизээ энэ 60 тэрбумын схем гэдэг чинь ерөөсөө ерөнхийлөгч сонгуулийн үед л яригдсан яриа шүү дээ. Бичлэг гарч иртэл та мэдээгүй гэсэн үг. Мэдээгүй тэрийг би ерөөсөө тэрийг л мэдээгүй. Ерөөсөө ийм тэгэхээр ингэсэн шүү дээ. Өмнө ерөнхийдөө намын санхүүжилтийг яаж босгох тухай яриа явдаг төлөлгөө явдаг энэ тань танилцуулагдаагүй гэж үү? Үгүй би чинь бол их хурлаас судал авсан их хурлын гишүүн байгаа сонгуулийн үйл ажиллагаанд маш одоо өндөр үүрэгтэй оролцох хүн шүү дээ. Үгүй. Яагаад гэвэл 14 он гэдэг бол 14 онд бол би зүгээр л 14 онд сул гишүүн байсан. Гишүүн байсан тийм. Гишүүн байсан. Би намын удирдах зөвлөгөөд намын удирдах төв байгууллагад байгаагүй.
Ягаад гэвэл би энэ сонгуулийн одоо штаб энэ юмнуудад бол одоо миний бие бол оролцож одоо сонгуулийн үйл ажиллагаанд оролцож байгааг. Тийм учраас би энд бол одоо ямар нэгэн схем босыг мэдэхгүй. Би орон нутгийн хувьд бол энэ орон нутгаа сонгогдсон гишүүд бол тухайн аймаг орон нутгаа л хариуцж ажилладаг. Тэгэхээр аймаг орон нутгийнхаа удирдлагуудаа бид нар харьцдаг. Аймаг орон нутгийнхаа удирдлагуудад сонгуулийг одоо ялуулах талаар бид нар төлөвлөгөө, схем энэ юмал гаргадаг. Орон нутгийн удирдлагатайгаа тий. Орон нутгийнхаа удирдлагатай. Орон нутгийн удирдлагатайгаа л ажиллаж байсан. Тийм, та засаг дарга байсан шүү дээ. Тэгэхээр ялахын тулд ямар арга хэлэх вэ? Орон нутаг гэдэг удирдлага гэдэг бол тухайн улсаар ярих юм бол ерөнхийлөгч нь л дээ. Төсвийг захиран зарцуулах хэрэгтэй. Гэхдээ одоо сонгуульд ялахын тулд бол хүн бүхэн мэдээж одоо эрвийх тэрвийхэрээ ажиллана тийм ээ. Эрвийх тэрвийхэрээ ажиллана. Тэхийн тулд бол үгүй яах вэ одоо чинь яг л сонгуулийн эхлээд хуулийн хүрээнд сонгуулийнхаа штаб тэгээ одоо сонгуульд ажиллах нөгөө одоо юу гэдэг юм хуулагч нар тэгээд одоо нөгөө зөвлөгч гэдэг ингээ бүх юмаа сонгуулийн хуулийн хүрээнд иргэдийн саналыг шууд худалдаж авах материалын зүйлээр нь иргэдийн саналыг татах юм зүйл зохион байгуулдаг. Тийм бол одоо сүүлийн сонгуулиудад бол байхгүй болсон шүү дээ. Ягаад гэвэл эн чинь одоо анх эхлээд бол бид нар чинь сонгуул одоо юу гэдэг бөөр тэр 4 он 8 оны үеийн тэрт бол одоо ингээ бас бэлэн мөнгө амладаг байлаа. Бэлэн мөнгө амладаг элдв юм байлаа. Сүүлийн үеийн сонгуулийн хуулиар хоригдсон учраас бүр болохгүй. Тэр дундаа оны ихнээс жишээлх юм бол 20 оны сонгуул болоход бид нар 20 оны 1 сарын 1-ээс эхлээд бид нар янз бүрийн төлбөртэй үйл ажиллагаа явуулж болохгүй. Хуулиар хориотой. Тэгээд сонгуульдаа л оролцсон. Тэгэхээр энэ нэг зүйл бичлэг за яах вэ? Ярьсан байна. Тэгээ бичлэг хийгдсэн байна. Тэрэнд харсан байна. Энэ төрийн албыг наймаалцж байна л да. Жишээлбэл сайд бол 1 сая төгрөг. Дэд сайд тэд бүр мэрэгчлэлтэн хүртэл явсан гэ яриа их тодхон баг. Энэ наймаалцах яриа үүсэх нь тийм зүйлийг ярих нь өөрөө хууль зөрчсөн асуудал биш юм уу? Зүгээр би энэ үнийг одоо хууль зөрчсөн гэж одоо хэлэх нь одоо хүний яриа. Одоо нэг хүн надад ирээд одоо хийвээ хууль бусаар авахгүй. Гэхдээ одоо энэ чинь надад нэг хүн ирээд одоо сонгуульд одоо би одоо сонгуулийн одоо гол удирж байгаа хүн байхад надад ирээд хүн хөрөнгө санхүү босгочдээ санал танилцуулж болно шүү дээ. Жишээлх юм бол юу гэдэг одоо за энэ компаниудтай ингээд харьцсан. Энэ компаниас одоо ингээд энэ хуулийн хүрээнд дотор ингээд мөнгө санхүү аваач гэх юм. Эсвэл одоо саяны ярьдаг тэр 60 төгрөг шиг тийм схем танилцуулдаг юм уу? Тэгэхээр энийг сонгох сонголтоо бол тэр сонгуул одоо удирж байгаа хүмүүсд өөрсдөө л хэлэх хэрэгтэй. Тэгвэл энэ сандуу дарагт асуудал байгаа юм шүү. Албаар ийм зүйл хийсэн юм уу? Би зүгээр сандууг одоо хөрх юм албаар тийм хийсэн гэж бодохгүй байна. Сандуу бол одоо жишээлх юм бол нийслэлийн намын дарга байсан. За нийслэлийн намын дарга байсан. Нийслэл хот бол манайх бүхэлдээ одоо нэгт манай одоо нам бол ялагдчихсан. Энэ нийслэл хотыг сонгуульд ялуулна гэдэг бол сандуугийн хувьд бол толгойн өвчин л байхгүй юу та. Толгойн өвчин. Хамгийн гол юм сонгуульд бол бас нөлөөлдөг юм юу гэхээр бол мөрийн хөтөлбөр бодлого зохицуулалт гэхээсээ илүүтэйгээр бас санхүүтэй холбоотой асуудал байдаг. Хоёр дахь чухал асуудал нь. Мэдээж сандууд бол намын даргын хувьд энэ том хотын одоо сонгуульд оролцоход санхүүгээ яаж авах гэдэг толгойн өвчин л байсан баг. Тэгэхээр сандуу энэ үнийг санаатай зохион байгуулаад тэр схем гаргаад ингэж явсан гэдэгт бол би итгэхгүй. Тэгвэл сандуу гэдэг хүнээс тэдний багийнхан тэр дотор байгаа дорж цодуу гэдэг хүн Ганбаатар гэдэг хүн төрийн албыг зарж болох юм байна, болдгийм байна, болно гэж итгэлтэйгээр танилцуулж Монгол Ардын намын даргын түүнийг дэмжиж үнэхээр болох юм байна. Хүмүүс ингээ бэлэн мөнгө авчираад тавьдаг. Яасан юм мэддэггүй. Одоо энэ байдал алга болох юм байна гэх мэтчлэн дуу хоолойнд бичигдсэн байдаг. Дорж цодуу гэдэг хүнтэй та өмнө танил байсан уу? Дорж цодууг мэднэ. Дорж цодуу 2008 онд Дархан уул аймагт намайг өрсөж явахад миний сонгуулийн менежер байсан. Тий. Сонгуулийн менежер байсан. Тий. Тэгэхээр их сонирн байна л да. Таны сонгуулийн менежер байсан хүн инх бол даргын өрөөнд танаа намын нэг даргатай ингээд нэг зохион байгуулагч менежер хүнтэй ингэж орж ирээд ийм зүйл яриад дараа нь бичлэгээ цацж чинь. Таны сонгуулийн менежер байсан хүн ийм яриа боллоо гэдэг бичлэгийг зурагтаа цацчихлаа. Сонирн байна л да. Тэгвэл энэ одоо надад бол ингэж харагдаж байгаа. Би зүгээр тэр инколд гэдэг хүний өрөөнд байсан юм уу, инколд нь байсан юм уу гэдгийг би нотолж чадахгүй, би мэдэхгүй тэрийг. Өнөөдөр тухайлбал одоо ерөөсөө инколд даргын өөрийнх нь хэлж байгаа үг, хуулийн нотын байгууллага гаргаж байгаа тэр санд өгөлтийг л үнэлж одоо би байсан байгаагүй гэдгийг нотлоо. Дорж цодуу гэдэг хүнтэй бол би сонгуулийн менежерийн хувьд гэрээтэй. 2008 онд бол тэр гэрээ хийсэн. Гэрээний давхар ажилласан. Би бол сонгуульд ажилласан хүмүүстэйгээ надад нэг хилдэг зарчим байдаг. Тэр зарчим юу гэхээр би чамайг ажлын байраар хангаж чадахгүй шүү.
тэрийг амлахгүй гэдэг үгээ би банк хэлдэг. За. Яагаад би энэ үгийг хэлдэг гэхээр бол төрийн алба гэдэг юмыг бол сонгуульд ажилласан байна. Би чамайг төрийн албаны тим дарга цэрэг болгоно гэж хүн амлаж явах ёсгүй. Би яг энэ зарчмаар дор зодод хэлсэн. Би чамтай ийм одоо хөлс мөнгө төлөөд ингэж чи сонгуулийн менежерээр ажиллана. Би үл чамайг дараачд нь төрийн албанд ажлын байраар хангана гэдэг амлалт өгч чадахгүй. Тодорхой боломж гараад одоо чи ажлын байран дээр одоо шаардлага хангаад ирвэл дэмжиж туслаж одоо хэлж ярих юм байж болно гэдэг. Би энэ үгийг л хэлдэг. Би өнөөдрийг хүртэл одоо 4 удаа сонгуульд оролцсон. 4 удаагийн сонгуульд оролцохдоо би яг л энэ үгийг хэлж ирсэн. Дархан уул аймгаас одоо ч хэлэх юм бол би нүүр хатаар хэлэх юм бол миний сонгуульд ажиллаад миний сонгуулийн одоо штабыг өдөрдөж юм уу миний сонгууль менежер ажиллаад Улаанбаатар хотод ажилд орсон хүн байна уу гэд олоод иргэвэл би байхгүй. Яг тэгвэл нөгөө надтай ажилтдаг усуд миний зарчмаар л ажилдаг. Би тохирсон одоо хөлсөө би чамд 200 сая төгрөг өгнө л гэсэн бол 200 сая төгрөг өгөөл сонгуулийн ажил дууслаа. Би ялсан ялаагүй надад хамаахгүй. Би сонгуулаар амласан зүйлээ тэднэрт өгөөл ингээл баярсан талхснаа илэрхийл явах хэрэгтэй гэдэг ийм зарчмаар л ажил. Дахиж холбогдоогүй юу? Дойр зодуу гэдэг хүн намайг сонгуульд гараад ирсний дараачаар одоо би санаж байна. 8 он гэдэг чинь 10 оны үе чиг санаж байна. Манай өрөөнд бол нэг удаа орж ирсэн. Хаян дарга би жоохон одоо ганцаардаад байна. Та намайг дэмжиж өгөөч. Ажил төрөлд ормоор байна. Дүүн одоо бас нэг юм байна гэж. Тэгээ би одоо чи хаана ямар ажилд ормоор байна вэ гэсэн. Татварын албанд уг ийм боломж байгаа юм байна гэсэн. Би тухайн үед нь тэр үед татварын албаны даргатай одоо танад ийм оронтой байвал одоо энэ одоо миний менежер хэлжсэн залуу энэ үнийг одоо дэмжиж туслах арга байна уу гэдэг нэг юм үг хэлсэн. Зүгээр тэгээд тэр яг дараачд нь би тэр татварын албандаа ажилд орсон уу үгүй юу гэдгийг би мэдэхгүй. Ягаад гэвэл би тэр хүнд хэлсэн яг л зарчмынхаа дагуу би тэр хүнд нэг ярьж өгсөн. Ингэж л битэр нэг удаа уулзсан. Санж байна. Тэр бол одоо яг оноо бол би сайн санахгүй байна. 2008 оноос хойш би нэг 10 оны үечихэл санаж байгаа. Тэгэд нэг уулзсан. Өөр битэр бол уулзаагүй. Нууц уулзалтын бичлэгийг затлсан хүнийг та 2008 оноос хойш таньж байгаа юм. Мөн намын дарга тэр бичлэгэн дээр байж байгаа. Та бол намын даргын тухай, инх бол даргын тухайг олон зүйлийг хэлдэг. Бид нэр олон жил нөхрөлж байгаа. Ир хүн ийм байх ёстой гэдэг зүйлүүдийг хэлдэг. Хамгийн дотночилж авч үзэж байгаа хүний чинь ярьсан байж болцсгүй энэ яриа яг сонгуулийн бичлэгийг цацагдах үеэр л би мэдлээ гэж та хэлж байна л да. Үнэн хэлэхгүй юм байна. Одоо ингээд хараа юмыг ингээд улам лавшруулаад даллаад ахаар бухимдал дуусахгүй байх. Одоо манай их хурлын гишүүд маш олон дарга нэр маныг алдаа байна. Тойроод л байдаг. Тэгэхээр л бухимдлууд үүсэт байдаг. Тэр энэ ярилцлагын зорилго юу юм бэхээр ерөөсөө л асуугаад хариулт аваад ингээд үннээ хэлээд явбал яасан. Мэджил байсан юм шүү. Би улаан нөөрлөгч харуулцгаад нэг л юм хэлээ. Би худлаа ярьдаг. Яг ийм асуудал дээр. Жишээлх юм бол энэ төв намын санхүү, нийслэл хотын санхүү гээд энэ нэмийг бүрдүүлэх асуудалд миний би ямар ч оролцоо байхгүй. Ягаад гэвэл би өөрөө Дархан хоттой л холбоотой хүн. Дархан хотод л өрсөлдөж Дархан хотод явсан учраас энэ төв нам дээр санхүү одоо босгох барих тэр асуудалд бол оролцоогүй. Тийм учраас би одоо инколд гэдэг хүн энүүнд оролцсон уу? Инколд гэдэг хүн энэ санхүүгээ бүрдүүлэхийн тулд одоо ямар хүнтэй холбогдсон гэдэг бол надад мэдээлэл байхгүй. Тэрийг би сонирхох шаардлага байхгүй. Би тэр хэдийгээр одоо найз дотн харьцаатай ч гэсэн одоо инколд дарга та санхүүгийн төсвийг одоо яаж бүрдүүлж ийн хинээс мөнгө авах, хинтэй холбогдоо гэдэг юм уу? Ийм асуудал асуух надад шаардлага байхгүй. Ягаад гэвэл миний сонгуул тусдаа тэр хүний удирж байгаа сонгуул тусдаа. Би мэдчихсэн бол одоо өнөөдөр надад нуугаад ах юм байхгүй. Энийг зарчмаа шударга л хэлье. Бичлэг цацагдсанаас хойш та дорж зодтой холбогдсон уу? Бичлэг задарснаас хойш холбогдоогүй. Саяхан доо энэ жил намын даргад намайг өрсөлдөж явах. Өрсөлдөн гэж нэр гарсны дараачаар надад нэг мессеж ütсэн. За. Тэ та гэрээгээр хүлээсэн үүргээ одоо биелүүлээгүй. Дутуу мөнгө төлсөн. Хизээ нөө 2008 онд уу? Гүйгүй тий 2008 онд би тэр одоо гэрээ байгуулад ингээд гэрээгээ дүгнээ тойлоо салаа явсны дараачаад тэгэд та дутуу мөнгө төлсөн. Та надад мөнгө өгөөсэй төлөө гэдэг тийм мессеж ütсэн байна л. Дутуу төлсөн юм тий. Тэг би юу хэлсэн? Би чамтай ямар нэгэн тооцоо байхгүй. Чи битэр тооцоо дууссан. Чи битэрийн гэрээ хийснээс хойш 10 жилийн хугацаа өнгөрсөө л гэдэг үгээ хэлсэн болоо. Тэгэхээр энэ Монгол Ардын намын даргыг одоо
их хурлын даргаыг эсэргүүцэх гол шалтгаан бол энэ бичлэгээс ихтэй л дээ. Монголын төрийг ингэж арилжчихжсэн байна, арилцсан байна гэдэг ийм хардлагууд их уур бухимдал төвлөрөл эндээс ихтэй. Тэгэхээр энэ дээр жишээлбэл одоо энэ эсэргцүүлээд сөргүүлээд ингээд хоёр бүлэг хоёр болж хуваагдчихад ингээд хэрэлдээд байна л да. Гол асуудал нь яагаад одоо жишээлбэл их хурлынхын 40 гишүүн нөгөө талд нь зогсчлоо. Өөрөөр хэлэх юм бол одоо 50-аас илүү хувь нөгөө талд нь зогсчлоо шүү дээ. Одоо чуулганд орохгүй таныг эсэргүүцэж байна гэж. Энэ инх болд гэдэг хүн огцорч болохгүй хүн үү? Инх болд гэдэг хүн огцорч болохгүй тухай асуудал бол одоо хуулиар заачсан. Өөрөөр хэлэх юм бол их хурлын даргаыг үндсэн хуулинд заасан. Ийм нөхцөлд их хурлын дарга одоо ажиллах хуулинд байна. Хуулинд байна. 5 үндслэл байна. Тэгээ 5 үндслэл хуулинд заачсан. Энэ үндслийн дагуу энэ огцрох хэрэгтэй. За шаардлага тавьж болно энэ хүнд огцруулах тухай асуудал. Янз бүрийн хэлбэрээр. Тэгвэл бүх юм хуулийн дагуу л явах хэрэгтэй. Зүгээр өнөөдөр ингээд ёс зүй талаас нь ч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар Монголын улс төрийг би одоо жишээлх юм бол ингэж хардаг л да. Монголын улс төр одоо ингээд энэ баруун Европын орнууд чиг 100 жил 200 жил болчихсон ингээд юм тогтчихсон улс төр гэж би хэлж чадахгүй. 20 хэдхэн жил болж байгаа шинэ нялхтаа улс төр. Ямар нэгэн байдлаар энэ хууль бусаар энэ одоо өөрийнх нь тусгай хуулиар ингээд зохицуулчихсан энэ дархлаатай төрийн одоо бас ерөнхий сайд их хурлын дарга гэдэг чинь бол одоо төрийн 3 том институт. Энүүнийг хууль бус байдлаар ингээд огцруулдаг юм руу орчих юм бол нэг жим нэгчих юм бол цаашдаа Монголд ийм гişиг тогтчих вэ гэдгийг нэгдүгээр бид нар болгоомжлох хэрэгтэй. Нэгдүгээр болгоомжлох хэрэгтэй. Тэгэл одоо нэг шинэ их хурл бүрддэг. Тэрний дараачаар нэг хэсэг бүлэгт нь одоо таалагдахгүй болоод эхлэхээр энэ хэвлэл мэдээлэл сошиалор ингэж балж байгаа л хамгийн муу хүн болгож байгаа л тэрийг унгаадаг. Дараа нь гардаг. Магадгүй жилд ахаад хид солигдохч процесс бий болчих юм билээ гэдэг энэ болгоомжлол. Хоёрдугаарт нь бол хүн өөрөө хэрвээ ёс зүйн хувьд одоо би алдаа гаргацсан юм байна. Болохгүй юм байна гэж үзээд өргөдлөө өгөх тохиолдол байж болох. Гэтэл хүн өөрөө өөрийгөө би гин буруутай бишээ гэж үзэж байгаа тохиолдолд тэр хүн заавал тийм үйлдэл хийх албагүй л. Одоо жишээлх юм бол намайг ямар ч буруугүй байхад нийгэм бүхэлд нь одоо ингээд бүх юмар шахаад чи буруутай чи ерөөсөө энд одоо ийм чи зэмлэл одоо шийтгэл хүлээх ёстой гэж шахаад байвал би хувь хүнийхээ хувьд тэрийг хүлээж авах нь зөв. Одоо би тэгж асуумаар зөв. Би жишээлх юм бол одоо би гин буруугүй мөртлөө. Хэцүү л дээ. Тэг хэцүү. Тэгэхээр энд чинь нэг юм явагдаад байна гэж хараад байна шүү дээ. Төрийн ажил явахгүй байна. Төрийн ажил явахгүй байна гэдэг асуудал дээр ивэл юу хэлэх вөхөр өргөсөн тангарахтай их хурлын гишүүд. Бид нар бол ард түмний өмнө хүлээсэн үргээ биелүүлнэ. Бид одоо төрийн ажлыг явуулна гэж сонгогдсон. Түүнээс биш ямар нэгэн байдлаар хэрэг сандлын хэрүүл хийгээд төрийн ажлыг гацаана гэж өнөөдөр их хурл дарга өөрөө мэдээлэл хийлээ. Өглөө чуулганы танхимын үүдэнд. Энэ дээр 60 тэрбумын бичлэгийг эсэргүүцээг. Өөрөө хүлээн зөвшөөрлөө. Ер нь бол ийм хэрэгжээгүй гэдэг болохоос биш бичлэг тийм бичлэг бол худлаа гэдэг үгийг энэ удаад хэлсэнгүү. Ийм зүйлийг ярьсан, ярилцсан, ийм мэдээллийг сонссон гэдэг өөрөө ёс зүйн хувьд хэрэг ёс зүйн зүйл. Би бол одоо сэтгүүлчний хувьд гэж хэлмээр. Энэ зүйл бол ёс зүйн зүйл мөн. Тэр сайд нэг сайд болохын тулд тэрбум төгрөг тэрийг өгч чадсны сонгуультай ялаад сайд болгоё. Энэ бол 8. Төрийн албыг 8-алцж байгаа хэрэг мөн. Энэ бол ёс зүйн хариуцлага үүрэх ёстой шалтгаан бол том шалтгаан мөн. Энийг яагаад ингэж хулцаарлаад байгаа. Яг таныг бол ойлгож байна. Өчтөр хөрөлцөх сайд бас өөрөө намын багвар дээр хэлнэ лээ. Бид нар ингээд яг одоо ингээ хоёр хуваагдж байгаа боловч би нөхдөйг ойлгож байна. Нөхөр нь нөхрийгөө бодож байгаа. Нэг хүмд чинь бас нэг нөхөрлөдөг зүйл байна. Ихтэй Монгол төр жудаг дээр тогтох юм уу? Юун дээр тогтох юм? Хуулийн дээр тогтох юм. Энэ ёс зүйн алдаа мөн шүү дээ. Энийг хүлээн зөвшөөрч байгаа болохгүй. Жишээлх юм бол би зүгээр ингэж асуумаар байна. Тэгвэл сөрүүлж өөрөөс ч бас хариултаа асуултаар асуумаар. Чи битэр хооронд ёс зүйн нэг асуудал болж гэж бодъё. Ямар нэгэн байдлаар ёс зүйн асуудал болсон байна. Зүгээр яг ёс зүйн гэж хэлэх. Яг гэхдээ битэрийн хооронд зүгээр л ердийн яриа болоод өнгөрч. Битэрийн хооронд болсон яриа хэрэгжээгүй. Гэхдээ тэгэхэд энийг одоо ёс зүйн асуудал гэж үзэх үү? Ямар нэгэн байдлаар сонгуулийн үед бол би бас орон нутагт байсан. Сонгуулийн санхүү бүрдүүлэх барих ёсэл асуудал дээр хүмүүс янз бүрийн санал ярьдаг.
янз бүрийн санд ярьдаг. Тэгэхээр тэр бүх асуудлыг бид сонсч ээж тэр дундаас хамгийн зөв боломжтой хуулиорыг сонгож авдаг. А тэгвэл тэр 60 тэрбумын хуулиорыг сонгож аваагүй л байна шүү дээ. Тэгэхээр энэ ёс зүйгүй асуудал гэж хэлэх. Ер нь бол олон сонгуулийн туршид аль нам дээр ийм санхүүжилт босгох тухай. Тэгээд санхүүжилт мэдээж ирэх хүн мөнгө өгж гин. Мөнгөнийхөө хариуг нэх нь энэ дээр бол ямар нэг ийм төрлийн 8-нууд явдгаа гэдгийг бол хүлээн зөвшөөрч байна гэж ойлгож байна таны яринаас. Өмнө нь байдгаа гэж. Би бол одоо жишээлх юм бол олон сонгуульд орохдоо энэ аль ч намын үед эн чинь зөвхөн ардын намын үеч яригадаад байгаа юм биш. Ардын намын үеч гэсэн одоо ингээл сайдын суудлыг тэдээр худалдсан гинэ, эдгээр худалдсан гинэ гэдэг яриа явдаг. А зүгээр би яг ийм бодиттой болсон ийм одоо мөнгө өгөөд сайд болчихсон, мөнгө өгөөд дид сайд болчихсон. Би тийм бодиттой тохиолдлыг ерөөсөн мэдэхгүй. Энэ бол ямар нэгэн байдлаар улс төрийн хүчнүүдийн зүгээс нөгөө улс төрийн хүчнийхээ л эсрэг хийж байгаа сөрөг PR эцэстээ нийгмийг хамарсан үйл явдал болсон. А энэ 60 тэрбумын хэрэг бол харамсалтай нь манай нам дотроо өөрөө өөрсдийгөө хүлээн зөвшөөрөөд бид нар ийм яриа болсон. Намын дараа хүлээж байгаа шүү дээ. Би ийм яриа болсон. Хэрэгцсэн хэрэгжээгүй би мэдэхгүй гэж. Ийм хариуцлагагүй байж болохгүй шүү дээ. Намын дарга хүн, ерөнхий сайд хүн хэрвээ хэрэгцсэн гэвэл хэрэгцсэн. Ийм байна. Хэрэгжээгүй гэвэл энэ яриа болсон, хэрэгжээгүй. Яриа болох гэмт хэргийн сэтэл одоо зүгээр энгийн жишээ авъя л да. Хоёлаа би нэг хүнтэй сууж байгаа тэрийг очиж зодъё. За нөгөө хүн очиж зодчихлоо. Ямар нэгэн зүйл үүсчихэлтэй. Наад шиг гэмт хэрэг шүү дээ. Зодцсон бол гэмт хэрэг шүү дээ. А чивтер яриад дөржиг очиж зодъё гэд зодоогүй үл энэ гэмт хэрэг. Занал хийлэл. Тэр хүндээ очиж одоо жишээлх юм бол занал хийсэн байж тээ. Одоо жишээлбэл эн чинь ямар нэг байдлаар үгүй тэр хүндээ хамаг зодно гэсэн бол занал хийлээ. Тэрнээс ч одоо жишээлх юм бол тэр схем чинь хэрэгжээгүй гэдэг чинь одоо жишээлх юм бол одоо самбучи одоо энэ сонгуулийн дараа чи сайд болох чи тэгвэл мөнгө өг гэж хэрвээ чамд тулгсан бол энэ бол харин тэр занал хийлэл гэдэгтэй ч адилхан үйлдэл. А түүнээс биш өнөөдөр нэг хүнд одоо чи сайд болох мөнгө өгөх үү? Тийм одоо процесс явагдаагүй. Энэ нэг зүйл байна. Таныг одоо энэ дээр л би яг хэлээсэй гэж бодоод байгаа. Яагаад ингэж наймалцаад нь штэ. Тэнд нэг хүнийг сайд болгоё. Тэгээд энэ сайдын үн бол тэдэн сайданд 1 тэрбум төгрөг гэд ингээд хүмүүс хоорондоо яриад мөнгөө босгоод төр эрхийг худалдаж авах. Тэр мэдлэг чадал огт хамаагүй мөнгөний байвал сайд болгоё гэж штэ. Тэгээ ийм миг ярьсан байхад яагаад ингэж өнөдөр улаан нүрээрээ улаан цээжээрээ ингээ хамгаалаад байгаа юм байна. Гэхдээ би одоо жишээлх юм бол өөрөө сонсоогүй, чихээрээ сонсоогүй. Аудиог нь та сонссон шүү дээ. Аудиог нь монголчууд бүгдээрээ сонслоо. Зургийг бүгдээрээ нүдэрээ харлаа. Гэхдээ энэ тийм яриа одоо зүгээр одоо явсан яриа байгаа болохоос биш. Тэр яриа чинь өөрөө асуудалтай үстэй. Гэхдээ тэгэхээр би тэр чи одоо хүний ярьсан яриаг энэ тийм байна. Энэ хүн одоо тэгвэл гэмт үйлдэл хийжээ гэж надад хүнс байхгүй шүү. Тэгж ярьж болох юм уу? Ер нь одоо сайдыг тэр бумаар үнэлж. Гэхдээ сайдыг тэр бумаар үнэлнэ гэдэг яриа тийм схем танилцуулсан болохоос биш. Тгий зөвшөөрий. Давай тгий гэдэг үйлдэл болоогүй л гэсэн үг шүү дээ надад чи. Би үл тэгж л харж байгаа шүү. Тэрнээс биш одоо ингээд хэрвээ үнэхээр зөвшөөрөөд за зүг байна. Маш гоё схем байна. Энийг дэмжлээ. За тэгвэл одоо сайдын судлыг үнэлье. Дэд сайдыг үнэлье гэд явцсан бол энэ бол гэмт хэрэг. А түүнээс энэ процесс хэрэгжээгүй. Зүгээр хүний танилцуулсан яриа л гэж одоо энэ хооронд одоо хуулийнханчдыг тогтоосон. Одоо бодвол тагнуулахын дахиад энэ үнийгээ шалгаал энэ болсон мó болоогүй мó гэдгийг тогтоогол өгс тоо. А энд одоо манай нам дотроо ингээд хоёр хэсэг болчоод өнөөдөр жишээлхэм ерөнхий сайд энэ болсон. Одоо намын энэ код чи байсан. Энэ тэгтээ хэрэгцээ хэрэгжээгүй мэдэхгүй гэдэг ингээд байж байна. Хууль хяналтын байгууллагаар буруу шалгаж байна гэдэг энэ. Тэгвэл өнөөдөр тагнуулын байгууллага 100% засгийн газар томилдог тагнуулын байгууллага. Энэ шалгаж байгаа. Хэрвээ энэ байгууллага шалгаад тэгвэл одоо гаргаад ирэх. Гаргаад ирэх юм бол би бол энэ код гэдэг хүнийг үнэхээр одоо чи энэ 8-ыг хийсэн байна гэдэг юм гарах юм бол энэ кодыг би өөрийн биеэр та тэгвэл одоо огцороо тэгвэл өөрийн биеэр хэлэх. Над бүрэн үндэс байх. Яг энэ асуудлыг 60 тэрбумын асуудлыг гарч ирээд ингээд эхлэнгүү та эсэргүүцээд танаа 27 гишүүн тий нийтдээ ингээд эсэргүүцээд та бүлгийн даргаасаа огцроод таныг огцруулад гэж хэлэх юм уу? Таныг огцруулад дараа нь намынхаа удирдах зөвлөлөөс хасаад танд одоо байсан албан тушаалуудыг авж ийн л да. Одоо шулуухан ярих тий авж ийн. Тэр энэ бүгдээрээ төлбөр хийгээд байх та инх болд гэдэг хүнд ямар өртөө? Энэ 60 тэрбум ярьсанаас болсон биш шүү дээ энэ асуудал бол. Энэ асуудлын их нь бол тэс өөр. Би бүлгийн дарга байсан. Тэгвэл би нэг имийг олон хүнд хэлдэг. Ямар ч үед. Би ажил албан тушаалын нөгөө шунан дурлагч, албан тушаалын маньяк биш гэж. Өөрөөр хэлэх юм бол би тийм ажил албан тушаалд одоо очих гэж шунаад явдаг хүн би биш л дээ. Очихын тулд би боддог. Энэ ажлыг хийж чадахгүй юу гэдэг.
Тухайлбал би нэг жишээ зүгээр ярий. Энэ одоо зүгээр илүүс байж магадгүй. Сангийн сайд болох тухай асуудал надад яригдчихсэн 11 онд. Улаан болсон. Сайд тэгэхэд бол хэрэглэхийн дарга байсан. Надад саналаа тавьсан. Одоо ингээд Сүв Батуул сайд таныг одоо сангийн сайд болооч гэж яана гэж. Би шууд хэлсэн. Би чадахгүй. Энийг одоо Улаан сайд Сүв Батуул сайд хоёр нотлно. Би чадахгүй. Баяр цогт гэдэг хүнээс бол миний мэдлэг болсоор дутна. Ягаад гэвэл хүн тэр албан тушаалд очихын тулд хүн өөрөө чадвартай байх ёстой. Ингээд би Сүв Батуул сайдтай уулзаад би чадахгүй энийг би хийж чадахгүй гэдэг үг хэлсэн. Тэгээд хэд хоногийн дараа 2 дугаараа дахиад ирсэн. Таавал орон нутагт санхүүгийн даргаар 8 жил ажилласан. Аймгийн даргаар 8 жил ажилласан. Төсвийн байнгын орон дарга ажиллажсэн хүн. Энэ сонгуульд өгсөн үед бол ямар ч байсан та энэ сангийн сайдын албыг хашаад явж чадна. Та татгалзах ёсгүй. Та энэ ажлыг хий. Та чадна. Тэгээ бодож ярьж байгаад хоёр дахь төр нь бид нар одоо ингээд би зөвшөөрөд явчихсан. Яг энэтэй адилхан би жишээлх юм бол одоо өнөөдөр жишээлх юм бол тэр 60 тэрмас ч холбогдож энэ бүлгийн даргын ажлыг би өгөөгүй. Би намын даргаыг шүүмжилснийхээ төлөө. Намын даргын алдаа оног ил тод хилдэг байсныхаа төлөөчөр би энэ одоо ажлаас огсорох үндэс. Намын дарга гэдэг хүн бол их хурлын дарга руу асуудал тавингууд та босч ирээд байгаа юм л да. Их хурлын дарга руу биш. Энэ бол одоо нэгэнтээ телевизээр харахад тэгж харагдаж байгаа байна. А би бол өөрөө тийм биш. Бүлгийн хурал дээр жишээлх юм бол би бүлгийн хурлыг хийдэг. Бүлгийн хурал дээр хийж намын дарга орж ирэхэд бол намын даргын алдааг би яг нүрэн дээр нь хэлдэг. Та ийм алдаа гаргаж болохгүй. Тэгээд бүлэг дээр хилээд энэ алдааг дахин давтаад ахаар нь би чуулган дээр хэлдэг. Чуулган дээр хэлдэг. Олон түмний өмнө хэлдэг. Ингээд бол надад хэлдэг давтдаг үгнээс юу гэхээр бол намын дарга шүүмжилж болохгүй. Намын даргаыг мууж болохгүй. Намын дарга бол энэ намын одоо ер нь баг магнаа. Ер нь танаа нам босоо өдөрлөгтэй нам л да. Одоо бол босоо байтга коммунист нам болсон л да. Тэрийн урлаар бол тийм учраас бол одоо энэ юуны бүлгийн даргаас огцруулах үндэслэл нь бол тэг тавигдсан. За би бүлгийн даргаас огцруулах асуудал бол надад ямар ч проблем байхгүй. Нэгэнд одоо бүлгийн хамт олон шийдэхэд тэр асуудлыг би өгөх ёстой зурлахсгүй. Өчигдрийн хурал болсон. Өчигдрийн хурлаар бол ороо би шөнө өглөөрөө сонсон л доо. Өдөр зөвлөөс байсан. Би бүлгийн дарга бол анхудаага өдөр зөвлөл гэдэг намын энэ төв өдөрт хавраад ч орж үзсэн юм шүү дээ. Тэрээс би өмнө байгаагүй. Сүгэл ирсаална шүү. Тий зүгээр тусдаа сурлаг юм байсан. Ингээд 2 жил гарсан болсон чинь өчигдөр намайг өдөр зөвлөөс хасаад оронд нь одоо Сумын азар гишүүн орсон байлээ л дээ. Сумын азар гишүүн ч одоо засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн, сайд, нийслэлийн намын дарга одоо өдөр зөвлөлийн гишүүн одоо ингээд Сумын азар гишүүн. Би зөвлө гэж бодож байгаа. Чадaltaй одоо боловсролтой энэ залуучууд одоо тэгээд энэ олон давхар ажлыг хашаад явах нь зөв бах. Ер нь зүгээр хүнд дааж чадах ачаа чадал гэж байх хэрэгтэй. Энийг төр манай нам өөрөө шинжлэх ухааны үндэстэйгээр тогтоодог байх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол нэг хүнд ноогдох ачаалал энэ төрийн ажил улс төрийн албыг хашаад явах ачаалал ямар байх вэ гэдгийг тооцож өгөн энэ асуудлыг хийдэг байвал ажлын чанар сайжирна гэж би хардаг. Чанар сайжир. Хийх боломж байхгүй шүү дээ. Үнэн биз. Боломжийг гаргахгүй байгаа нь үнэн л дээ. Гаргахгүй байгаа нь. Адрес боломж бийгүй л боломжийг хайвал олдно тий. Одоо боломж гаргахгүй байгаа нь. Түүнээс үуч одоо ганцхан инколд гэдэг хүнд өртөө юм уу гэж өөрөө асуулаа шүү дээ. Би инколдод ямар ч өр байхгүй. Инколд битээр 2000 оноос хойш инколдны слотын дарга би Дархан Улаан аймгийн засаг дарга гэж анхудаага битээр танилцчихсэн юм ойрхон танилцсан. Тэр цагаас хойш би өдөө орон нутаг энэ хүн нийслэлийн дарга ингээл явж байгаа л би их хуралд 8 онд орж ирээл тэрнээс хойш дарга цэргээл явсан. Инколдыг би тухайлбал одоо хамгаалаад энэ хүнийг одоо их хурлын даргаас нь унчих юм бол миний амьдрал дуусчих гэдэг юм шиг юм биш л дээ. Би юунд нь одоо энэ хөмсүүдийн жудгийн тухай ингээд нэг дөрөв телевизээр орохдоо ярьсан гэхээр ба штэ. Нэг ийм. Өнөөдөр жишээлх юм бол би хэний ч юмыг ганцхан хэлж чадах юм. Би инколд гэдэг хүнтэй найзлахтаа инколдоос нийс лотын нэг газар нэг дүүрэгт чи надаа нэг ийм газар өчөөч гэж. Би хэлж үзээгүй. Гэхдээ чи нэг тийм тендер одоо энэ манай хүүхдээ ч гэдэг юм манай тэрэнд нэг тендер өчөөч гэж би ярьж үзээгүй. Би түрүүн хэлсэн сонгуулийн юм зарчмын хувьд бол хин нэгнийг авчираад дарга болгоод өгөөч. Чи энүүнийг нэг тийм дарга болгоод өгөөч гэж би гуйж үзээгүй. Тэгвэл энэ хүнтэй би нөхөрснийхээ хувьд бол өнөөдөр энэ хүнд хамгийн ойрхон байсан. Энэ хүнээс хэрвээ
одоо тус тэм гэдэг юм авсан бол хамгийн их авсан улсууд өнөөдөр энэ хүнийг шалан доогоор газар доогоор ортолт нь дэвсэлж байгаа байхгүй юу? Дэвсэлж байгаа. Надад тийм жудаг байдаг. Би хүн. Надад одоо аав ээжээс саяасан тийм ёс суртахуунтай хүмүүжил байна. Яагад гэвэл яаж ядарч явсан, яаж садарч явсан би хүнтэй нөхөрлөл хүнтэй нөхөрлсөн шиг нөхөрлөх ёстой. Алдаа байвал би хаацалахгүй. Энэ хүнийг үнэхээр өнөөдөр 60.8-ыг хийчихсэн. Тэр газрын 8-ыг хийчихсэн. Энэ хүн өнөөдөр үнэхээр тэр гэмт төлөвлөлүүдийн тэр айхтар их мөнгө хөрөнгийг идээд уудсан. Ийм тохиолдолд бол миний өгш наадгаа бол чи тэр хариуцах хэвээр хүлээх хэвээр хариуцлага үрээл гэдэг үг нь хэлж чадна. Өнөөдөр бол зүгээр энэ хүнийг нийгэм бол би шударгал хэлээ л да. Ганцхан энэ хүнийг шалан доогоор хийж дөрөөлөөд тэгээд одоо ингээ бусд нь энэ хүний тэр алдаа завхралтай дөрөөлд нийгэмд шударга ёс тогтоох гэж гэсэн хий хоосон үзэгдлийг нийгэмд бий болгоод байна шүү дээ. Энэнд би дургу хүрээд байгаа байхгүй юу? Энэнд миний жоохон игдүү хөтлөөд байгаа. Би энэ дээр жоохон тодтоод ярихад бол өнөөдөр та нар би танаа нэвтрүүлгээр орж байна. Би дээр нэг нэвтрүүл орохтой байсан. Цензургүй яриа. Энэ ам нэвэл өшөө одоо ямар ч нэвтрүүлгээр үлээ. Сүүлийн үед хэн орж байна? Ерөнхий сайд байсан хүмүүсүүд, ерөнхийлөгч байсан хүмүүсүүд, хууль зүйн сайд байсан хүмүүсүүд дандаа төрийн том албан тушаалыг ашиглажсэн. Тэгээд хэлгүүдээ яриад идэг. Тэгээд бүгдөө одоо нэг том мөнгөний үнэтэй түнтэй хэрэгүүд ярь. Гэмтэрхүүд. Өөр зарим нь ингээд цүнхтэй ирээд биелийн одоо материалтай ирээд асуулт хариултаа бэлдсэн юм шиг яриад идэг. Тэд нар бүгдөө энийг шийдчих. Хэрвээ инкулт тийм алдаа гаргаж ирсэн бол тэрийг засаж залруулад инкултыг хөөгөөд явуулчих, шоронд нь хийж болцоотой хүмүүсүүд байсан мөртлөөсөө өнөөдөр нэг шудраг үнний туйл болж яриад ингээд яриад байгаа. Тэгээд ард түмний тунд нэг баахан ховч биш, юу ч биш, яс чулуучаад хинийн шудраг болох вэ гэдэг нэг юм нийгэм тоглоод байгаа энэ үзэгдлүүдэд би дургу хүрээд байгаа байхгүй юу. Тийм л учраас би өнөөдөр бол энэ тэр ерөнхий сайд мэд байсан, тэр хууль зүйн сайд байсан, тэр олон өндөр алба тушаал хачижсэн хүмүүсүүд бүгдээр хөдөлсөж очоод энэ авилгатай тэмцэх газар тэр цагтаа хуулийн хяналтын байгууллагууд шалгуул та нар. Тэгээд үнэхээр хиний нүний хин зөв юм гэдгийг хар. Би өөрт чинь нэг схем үзүүлнэ. Яг тэр схем надад их сонир санагддаг. Би зүгээр хинт ч ярьж байгаагүй. Тэр схем ямар схем вэ гэхээр бол энэ инкултын алба хашижсэн, бууж исэн, өгчээсэн. Энэ одоо яригадаад байгаа энэ том төсөл хөтөлбөр янз бүрийн одоо энэ яригадаад байгаа булхайлын өөрийн юмнуудыг хийгдэжсэн цаг хугацааны хувьд нэг тийм схем байгаа. Энэ схемийг яг ард түмэднийг үзүүлж чинь үз. Энэ ямар цаг хугацааны давцал байгаад байгаа юм, юу байгаад байгаа гэдгийг харуулж чинь үз гэж би бодож байна. Би эндээс бол ямар нэгэн муухай юм болох гэж байхад нь инкулт гэдэг хүн лай болдог учраас холдуулах гэдэг юм. Тэгж хэлэх гэж байна. Зүгээр одоо би энийг ард түмэн өөрөө дүгнэлтээ хийг. Яг тэр шийдвэр гарч явах үед инкулт ямар алба хашижсэн юм. Тэр шийдвэр эсвэл гарч явах үед инкулт эсвэл албан тушаал дээр байсан юм уу, бууж исэн юм уу, шийдвэрлэх албан тушаал дээр байж исэн юм уу гэх мэтлэнгээр энийг ингээд би нэг хүнтэй нийлээд энийг ингээ хараа сууж явах тус сони схем үзүүлэх юм байна үзэгчтэй. Тийм схем үзэгч. Тэгээ энийг та нар яг дараа нь харуулж чинь үстэй. Би энд бол өөрөө дүгнэлт хийхгүй. Ерөн зүгээр тэгтээ энэ нийгэм гэдэг юмд бол өнөөдөр Монголд бол үний юм гэж үнэндээ байхгүй болсон. Сошиал ертөнцийн энэ хоосон хөөсрөл дотор өнөөдөр монголчуудын амьдрал үндсэндээ бараг оронгороо эргэж шít. Би энийг худлаа гэж хэлэхгүй. Оронгороо эргэж ийн гэдэг. Дархлаагүй байна тийм. Дархлаагүй болсон. Одоо ерөөсөө өнөөдөр хаян гэдэг хүнийг өнөөдөр нийгмийн хог шааруулах шиг амарх юм байхгүй. Одоо өнөөдөр би танай энэ нэвтрүүлэгт орсны дараачаар хин нэгэн одоо энэ саяны хэлэгдээд байгаа энэ тэр ярилцлагуудад ордог сайд дарга нар одоо энэ бусад хүмүүсүүд хэлээд байгаа хүнд таалагдахгүй бол мөнгөтэй хөрөнгөтэй хүн бол намайг зүгээр ерөөсөө нэг үсрээл нэг 7 хоногийн дотор намайг зүгээр л ерөөсөө жинхэнэ одоо нийгмийн хог шааруулах чадна. Өнөөдөр бид нар ийм л нийгэмд амьдарч байна. Энийг засаж залруулах боломж байна уу гэвэл манай намад бол байна. Харамсалтай нь энийг хийхгүй байна. Хүсэхгүй байна. Яг хүсэхгүй байна. Би энэ хүсэхгүй байна гэдгийг бол үнэхээр ойлгох. Би 65 гишүүнтэй бүлэгтэй одоо ийм 65 гишүүнтэй бүлэг болоод ерөнхийлөгч их хурл нь манайд, засгийн газар нь манайд. Ингээд их хурлын 65 үнэлэхгүй олон голцсон үед бол энэ нийгэмд маш их өөрчлөлтийг би хийх байх гэж үнэхээр дотроо би найдаж одоо бол энэ сонгогдоод ирэхдээ баяртай ирж ирсэн. Шудраг усын хонгол гэдэг нэг яриа байна. Ерөнхий сайд тасан алтан уяг ярьлаа. Тэрэн дээрээс зөвхөн ганцхан авилгатай тэмцэх газрын даргыг л үлгэж аваад ярил л да. Авилгатай тэмцэх газрын даргыг хуулиараа ерөнхийлөгчийн санал болгосноор их хурл томилдог. Их хурлын дарга нь инкул дарга байсан. Ерөнхийлөгч нь элбэг дорж гэдэг хүн байсан. Энэ хоёрын шудраг усын хонголыг бий болгосон гэж одоо яригдж байгаа.
Энэ дээр та ямар байр суурьтай байна? Авилгатай тэмцэх газрын дарга гэдэг бол бүх хүмүүсийн хөрөнгө орлогын мэдүүлэг болоод бусад мэдээллүүд одоо байж идэг. Эрх бүхий, шалгах эрх бүхий, өөрөөр хэлбэл ямар ч зүйлийг дарамт үүсгэх хүч нөлөө бүхий ийм газар л да. Энэ шудраг бусын хонгол гэдэг зүйлийг алга болгох гэдэг гэж тэмцээд байна л да. Шудраг бусын хонголын эздийн нэг нь инкол дарга нөгөөдг нь нийлбэгт орчил гэж эсэргүүцэгч тал үзээд байгаа. Энийг байхгүй болохын тулд инкол даргаыг огцруулах гэж одоо шаарддаг. Би энэ улсын их хурлд 10 жил болж байна. 10 жил болоход бол би нэг юмыг юуг ажиглаж байгааг хэрвээ шүү дээ. Ерөөсөө энэ ерөнхийлөгч болсон улсууд бол авилгатай тэмцэх газрын даргын эрх мэдлийг өөрсөндөө авах гэж зүтгэдэг юм байна. Энэ худлаавч нуус биш ерөөсөө. Одоо өнөөдрийн зөрчил ерөөсөө тэр. Одоогийн байгаа энэ авилгатай тэмцэх газрын дарга инх жаргал гэдэг хүнийг л одоо сольж ерөнхийлөгч одоо өөрийнхөө хүнийг санал болгож оруулж ирэх гэсэн энэ нэг их хүч байна та. Тэнд их хүч. Энэ хүчийг одоо миний бодлоор бол энэ хүчийг энэ хүмсөд өөрийнхөө хүслээр ашиглах гэсэн сонирхол байд юм байна гэж би харсан. Хонголыг нураах биш, хонголыг эзэмших. Одоо хонгол гэдэг юм бол зүгээр яг нарийндаа бол алтан уягаас гарсан яриа. Энэ бол зүгээр үнэхээр одоо би тэрийг бол зарчимтай хэлнэ. Яагаад алтан уягийг унгах тухай асуудал яригдсан. Тэр үед 5 толгойн ажлыг шалгах, ажлын хэсгийг ахлагчаар нь би ажилласан. Яг тэр одоо алтан уягийн хөргөн Дэнзэн гэдэг хүний чинь асуудалтай холбоотой 17 тэрбум төгрөгийн асуудлын юмнууд бүх юм баримтаар байгаа. 17 тэрбум төгрөг гараад тэндээс хэдэн тэрбум нүлээ тэр Дэнзэнгийн данс руу ороод ингээд явчихсан. Тэгээд тэр нь хууль ус байсан, энэ нь тогтоогдсон юмнууд. А дараачд нь бол Чингэлтэй дүүрэг дээр байна уу? Бас алтан уягтай холбоотой төсвийн хөрөнгө оруулалтын дээр тавигдсан ийм асуудлууд шалгаж ийнэ гэдэг авилгатай тэмцэх газраас надаас ирж бас мэдүүлэг энэ төр авч намайг 90000 орон дарга байсан үеийн имийг асууж шалгаж ирсэн байдаг. Энэ асуудлууд яригадад ирсэн үед л энэ шудраг усын хонгол гэдэг имийг гів гинтхэн энэ алтан уяг өөрөө ярьж эхэлсэн. Энээс өмнө эн чинь яг одоо гарчихсан яриа бол биш. А зүгээр тэр шудраг усын хонгол байгаа гэдгийг тэр хүн сайн тайлбарлах хэрэгтэй. Хинээр яваад байгаа, хин байгаад байгаа юм гэдгийг бол тэр хүн тайлбарлах би мэдэхгүй. А одоо бол ерөөсөө эн чинь нийгэмд хүнийг юу гэж ойлгуулж байна гэхээр өчигдөр жишээлх юм бол манай намын баг гурал дээр манай хууль зүйн сайд баахан хэрэг ярьлаа шин. Ерөөсөө ингээд одоо тэрийг инк болж хийдэгсэн, тэрийг инк болгосон, тэрийг одоо гэмт хэргийг мэдчихсэн. Аимшигын гэмт хэрэг. Энэ бол бүр одоо байж боломгүй. Энд бол инк болд нямд орж хоёулаа хэрэгтэн болохоор. Нямд оржгоо өөрөө тэр зааланд байгаа бүх хүн гэмт хэрэгтэн болохоор зүйл. Нямд оржгоо өөрөө жишээлх юм бол одоо яг энэ үеүүдэд миний мэдж байгаагаар одоо 4-5 удаагийн хууль зүйн сайд байсан. Энэ бүх асуудлуудыг одоо мэдхийн дэдэр мэдчих хэвээр. Энийг шийдэх төвшний алба хашижсэн хүмүүсүүд. Тэгээд өнөөдөр жишээлх юм бол ийм байдлаар одоо тэр бүх юмыг зөвхөн инколд чи хийсэн гэд ингээд тохоод сууж явах асуудал яригдж байна гэдэг чинь өөрөө энэ хонгол байгаа мó үгүй юм. Энэ хонголыг зохиомлоор бий болгож нэг нөхрийг намнахын тулд гаргаад байгаа үлгэр юм уу үгүй юм уу гэдэг асуудал чинь нийгэмд өөрөө таавар болчиход байна шүү дээ. Би өнөөдөр жишээлх юм бол инколд гэдэг хүнийг их хурлын дараагаас нислаа. Дараачд нь инх жаргал гэдэг хүнийг нислаа. Дараагийн нэг хүн орж ирлээ. Монгол цэл хийсэн сайхан шударгаас тогтно гэдэг дээр бол биш огтхон ч итгэхгүй байна. Огтхон ч. Яагаад би юунд итгэж яаг гэвэл үнэхээр өнөөдөр энийг яриад байгаа. Тэр жидүүдэд холбогдчихсон. Жидүү би хууль ус зарсан, хууль ус зараагүй гэж хэлээд байгаа. Өшөө янз бүрийн хэрэг төвөгт холбогдсон ийм гишүүд байвал бүгд төр ханиндээ очиод тэр бүрийн эрх тэр дархан эрх юу үлээ их хурлын гишүүний дархан эрх тэр юмнасаа татгалзаад шалгуулъя гэхэд заа гэж хэлэх хүн байгаа мó 60 тэрбум ч гэсэн 64 ч адилхан. А би бол өнөөдөр миний ганц хэлдэг үг бол ерөөсөө тэр надад авилгатай тэмцэх газар тагнуул цагдаа хууль хяналтын байгууллагын дарга бурхан байна уу буг чөтгөр байна уу надад бол айх юм юу ч. А би бол очиод өнөөдөр намайг ямар нэгэн асуудал гараад шалгуулах гэхэд би шууд очиод шалгуулна. Би тэртээ тэрэнгүү тэр 8-аас 12 оны сонгуулийн дараачаар бол би жил гарan шалгуулсан. Тэр нэг сая төгрөг дархан тараасан дараагаа өгдөг хэрэгээр атагээ цагдаа гэрийн газар. Би дуудсан цаг бүхэнд нь одоо жишээлх юм бол байцаагч намайг дуутахад би яг дуудсан цагт нь очдог гэсэн. Очоод би шалгуулдаг гэсэн. Ийм байна гэл. Тэгэхээр өнөөдөр бидэрт зүгээр нэг зүйлийг би нэмэлт хэлчих. Улсын их хурлын гишүүн улс төрчдөд өөрсдөд нь ёс зүй байх хэрэгтэй. Хэрвээ үнэхээр өөрөө ингэж гин буруутай гэдгийг би гин буруугүй гэдгийг нотолж байгаа бол хуулийн байгууллагад очиж шалгуул. Хуулийн байгууллагад очиж шалгуул. А хэрвээ би гин буруутай юм байна гэж бодоод байгаа бол харин энэ яриа гараад байгаа. Ягаад гэвэл
намайг л шалгаад байна гэдэг чинь нөгөө хулгайчийг бариарэ гэж орилдогтой адилхан айгаал одоо ингэж орилоод шүү дээ. Айх юм бол юунаас найдаа? Очоо шалгуулна л үз. Шалгаад хэрвээ үнэхээр улаан цагаан одоо хөрдөөд гүтгээд авчиад буруу хэрэг тохоод хайчдаггүй юм бол айхын хүнд юу ч байхгүй шүү дээ. Одоо нийгэм ийм л зүйл байгаа маа. Инх бол даргаыг огцрохгүй дээр нийгэм хоёр хуваагдчихад байгаа. Нэг нь бол үнэхээр инх бол дарга гэдэг хүн их хурлын даргаас чөлөөлөх юм бол нийгэм сайхан болох юм шиг болгоо. Нөгөө тал нь бол хүндээ бишээ эн чинь тогтолцоо асуудалтай байна гэдгийг ингэж харсан нийгэм хоёр хуваагдчихад байгаа. Гэхдээ юун жин дарж ийн гэхээр энэ инх бол гэдэг хүн бол энэ шудраг улсын онглын эзэн. Тэгээ энэ хүнийг ерөөсөө үгүй болгоснороо судлын ингэж чөлөөснөөр ингэж Монгол сайхан болно гин масар их бухимдал тэр 60 тэрбумаас ахуулаад бухимдлууд үүссэн байж байгаа. Өнөөдөр бас жигсаал болж байна. Сэтгүүл шөнийн хувьд нэг зүйл санаа зовж байгаа. Жигсаал болдог. Яг одоогоос 10 жилийн 5 сарын өмнө 2008 оны 7 сарын 1-нд ямар айхтар өмнө боллоо. Тэр үед бас л тухайн үеийн танаа намын даргад ууралж өвхөмцсөн иргэд жигссэн. Тэгээд 5 хүнийхээ амьд хүрсэн онц байдал зарлж одоо тэр төрхөрсөн хүмүүс нь бүгдээрээ том дарганаар болцсон байж байгаа. Энд тэнд их хурлын гишүүнч явж байгаа. Тэгээд дараа нь яадаг вэхээр хэдэн жилийн дараа Монгол тулгын 100 эрхэм мэдээ нэвтрүүлгээр орж байгаад одоо хэдүүлээ хэлье уучлаарай гэдэг. Ийм зүйл болох үе гэдэг санаа зовж байгаа. Маш их бухимдал байна. Тэгээд энэ бүх зүйлийг өөрөө бас ингээд хилээд эдэгдэл хийхдээ тэрийг эсэргүүцэхгүй байна ингээ байж хахад нь танаас одоо худлаа ярьдгүй хүн болохоор ч асуугаад байгаа юм л та. Тийм зүйл болох үү дээ. Зөвхөн мэдээж одоо өөрийн чинь хэлж байгаа болгоомжл бол монголчуудын хувьд бодох ёстой болгоомжл мөн үгүй юм уу? Зөвхөн энэ цуглаан загсаал гэдэг юм чинь байна шүү дээ. Өнөөдөр нийгмийн бухимдлыг зохион байгуулдаг нэг хэсэг хүн байна шүү дээ. Нийгэм бухимдал дээр эсвэл тоглолт хийдэг. Тийм бухимдал дээр тоглолт. Тийм бухимдал дээр тоглолт нэг юм хэсэг хүн байна шүү дээ. Зөвхөн нэг юмыг хэлье да. Одоо өнөөдөр намайг ингэж хэлчихэд бол чи юм уу худлаа нааж яах л байх. Янз бүрийн үгээр дормжлох байх. Цуглаан цагсаал бүхэн мөнгөтэй л болдог болсон шүү дээ. Бүгд л. Өнөөдөр ерөөсөө энэ нийгмийн энэ бухимдал янз бүрийн юм дээр тоглодог. Тэр одоо тэрийг зохион байгуулдаг энэ юмнууд чинь энэ улс төрийн хүчнүүд л байгаад шүү дээ. Өнөөдрийн цуглаан цагсаал энэ юмыг бол зохион байгуулж байгаа нь тодорхой шүү дээ. Зохион байгуулалт нь тодорхой. Тэгэхээр бид нар бол монголчууд нэг юмыг бодох. Гэхдээ Монголын ард түмэн бол би итгэлтэй байгаа, ухаантай. 7 сарын 1-ээс бол Монголын ард түмэн асар том сургамж авсан. Одоо бол тийм хэр варгийн төрхөрлөлтөнд ороод нийгмийг дөргиогоод тэр чигээр нь одоо бүхэлдээ аймаар том давлгаа үүсээд одоо тэр хүний эрдэнэ таймд хүрэх хэмжээний юм бол би болохгүй байх гэдэг дээр итгэлтэй байгаа. Яагаад гэвэл өнөөдөр энэ бол бас бидний туулж өнгөрсөн амьдралын гашуун туршлагыг монголчууд өөрсдөө мэднэ. Бид ард түмнэр гэж басамжилж болохгүй. Ард түмэн чинь бол ухаантай. Бидэнд алдаа оноо байна уу байгаа. Мэдээж хууль хяналтын байгууллагуудын шалгаад явж байгаа юмыг бид нар жоохон төвчих хэрэгтэй. 60 тэрбумын асуудыг би хэллээ. Тагнуулын газар шалгаж байгаа. Тэр одоо энэ байгаа өмнөх нь байгаа шалгасан юмнуудад энэ колд өөрийнхөө хонглоор шалгуулсан гэдээ итгэхгүй байгаа бол одоо манай ерөнхий сайд намын дарга өөрийнхөө томилсон тагнуулын одоо дарахтай тагнуулын байгууллагаар шалгуулад энэ хүний хэмиг тогтоох гэдэг өгсөн. Тэрийн шалгагдаж байгаа. Энэ гараад ирэх. 2. Өөрөө үндсэн хуулийн цэцэд энэ хүн 60 тэрбумыг тоолгосон чинь энэ хүн үндсэн хууль зөрчсөн гэдэг асуудлаар үндсэн хуулийн цэцэд юм авчиад өгчихсөн. Тэгэхээр энэ асуудлуудыг шалгаад гараад ирэх. Шалгаад гараад ирснийхэн дараачаар үнэхээр энэ хүн хууль зөрчсөн, үндсэн хууль зөрчсөн гэдээ гараад ирвэл энэ хүн өөрөө үгүй хэлж байгаа. Тэр тэрнгүү би энэ ажилдаа зурлахгүй би энэ ажлыг өгчнө гэж. Хууль хүчний байгууллагт хяналтаа тогтооцсон учраас яаж ч утсан одоогоор инх бол даргын эсрэг шийдвэр гарахгүй гэж үзэж шүү дээ. Гэхдээ одоо тагнуулын газрыг бол тэгж үзэх юмс байхгүй шүү дээ. Шүүх прокурорыг тэгж үзэх хүнс байхгүй шүү дээ. Шүүх прокурор чи одоо шийдэх юм бол ерөнхий шүүгч, ерөнхий прокурор чинь ерөнхийлөгч өөрөө эрх мэдлийнхээ хүрээнд дотор оруулж ир томилдог. Тэр хүн тэднэрт бас одоо тусгай институцэлтэй шүүх болол. Авилгатай тэмцэх газар бол инх бол даргын гарт байгаа юм тийм үү? Авилгатай тэмцэх газрын даргыг инх колд гэдэг хүн оруулж ирээд энийг томилгээд тушаад томилдог шүү дээ. 76 гишүүн томилдог. Тий, ерөнхийлөгч оруулж ирдэг. Ерөнхийлөгч багтаа оруулж ирсэн. Илүүдэр ерөнхийлөгч багтаа оруулж ирсэн ингээл томилсон. Одоо бид нар бол яг зүгээр манайд нэг буруу жишг тогтцсон юм. Тэр нь юу гэхээр хин дорилгожвыг ерөнхий прокурор болгохоос эхлээд энэ хууль хяналтын байгууллагуудын бүрийн эрхийн хугацааг нь дуусгалгүй ерөнхийлөгч гарч ирээд
хугацаанаас өмнө өргөдлийн өгүүлж байгаа юм уу? Улс төрийн шахалтаар ингээд өөрийнхөө нөлөөлж чадах хүнийг томилуулдаг болсон нэг юм дутагдал бий болчиход. Манайд улс төрийн хамгийн том одоо баялаар заваа юм нь. Одоо өнөөдөр яг л тийм руу явахгүй л энэ бүх юм чинь инкулд гайвуулж ийн гэдэг үгийг л гаргаж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр хуулийнхаа дагуу нэг бичлэг байгаамаа. Цагаан сараар та өөрөө үзсэн шүү дээ. Гэрт нь аахал гэдэг. Одоо хамгийн томчууд очиж одоо төрийн золголт бол болдог. Бүх төрийн байгууллагад сайттайгаа золгодог юм байдаг. Байгууллагын байран дээр болдог. Энэ хул дарга бол өөрөө телевизээр ярихдаа ингээд олон жил хамт ажилласан улсууд ингээд золгодгоо гэж ярьж ин л. Яг ингээд хууль хүчний байгууллагын хүмүүс гэрт нь очиж бэлэг өгөө золгоод байгааг л энэ одоо чин тодорхой юм биш үү? Та яагаад энэ дээр ингээд тойроод байгаа юм бэ? Үгүй энийг одоо над бол тойроод байх юм байхгүй шүү дээ. Ер нь бол гэрт нь очиод гарсан тэр аархал гэдэг өвчгийг би харсан л та. Аархал гэж чамд бэлэг өгөөд шуудагаар нь бэлэг өгөөд золгож байна гэд. Зүгээр одоо эдгээр энэ хүмсүүд ямар одоо учраас очиж золгоод яагаад байгаа гэдгийг бол тайлбарлаад ах надад юм байхгүй. Яагаад гэвэл олон жил хамтраад ажилласан хүмүүсүүд бие биендээ орж гар зөрүүлээ золгоод явдаг юм бол байдаг. За тэрнийг энэ тортой бариад байгаа юм бол одоо энэ төрийн албанд бол бүлгийн дарагч гэдэг юм уу аймгийн дарга энэ төр байхад бол шинэ жилийн мэдчилгээ цагаан сарын мэдчилгээ гэдэг төмсөд дотор нэг ганц лонх юмтай мэдчилгээ хийчихсэн тийм л тортой юмнууд л өгдөг ийм л юмнууд л гэж би харж байгаа. Тэгтээ хүн ёсны харьцааны хувьд бол ямар ч хүн одоо нэг танил тал хамтраад илжсэн улсууд бие биендээ хүндэтгэл үзүүлж болноо доо л гэж би л хувьдаа бодож байгаа. Тэглээгээд нэг өдөр одоо цагаан сарын үеэр бүгдөө цууж очиж энэ хүнтэй золгочоод тэгээд одоо бүгдөө хандгаа тангаар өргөд одоо чиний бүх юмыг хаацаалаа нууя гэд би Монголын төрийн улсууд ярьдаг гэж бол би итгэхгүй. Тэн шиг найзууд л юм байна л да. Гэхдээ одоо бодвол хамтраад ажиллажсэн энэ нийслэл чинь олон жил ажилласан учраас та бол одоо жишээлбэл инх бол даргаыг хамгаалж ин л да. Хамгаална гэдгийг та хэлж чинь. Найз нөхөр бол ийм байх ёстой гэж хэлж байна. Инх болтыг гинт үйлдэл хийсэн бол би хамгаалахгүй. Гинт үйлдэл хийсэн гэдэг нь хуулиараа нөгөө нэг хууль шугам байгуулах шийднэ. Үгүй тийм. Түүнд нөлөө нь байгаа л гэж хардаад байгаа. Кодоор хардах хэрэг бол өөрчлөж байгаа. Тэгээд би биш одоо олон нийт гэж хардаад байхгүй. Тийм учраас бид энэтэй яриа суучих. Тийм хардах хэрэг бол хэнд нь ч байгаа. Хардах хэрэг бол өдөр нь байгаа. Тэгтээ зүгээр яг бодит амьдрал дээр энэ юугаар нотлох уу гэдэг асуудал. Бичлэг байна шүү дээ. Ямар бичлэг вэ? Хоёр бичлэг байна. Саний золгож байгаа бичлэг байна. Энэ олон хардлуудыг шууд нотолж байгаа бичлэгүүд байгаа байхгүй. 60 тэрбум бичлэг, тэр цагаан сараар ирж золгож байгаа бичлэг. Тийм бичлэгээс гэрт нь ороод цагаан сараар одоо гар золгоод гараад явсан. За тэгээд тэр нэг тийм бичлэг байсан гэдгээр л одоо хардаал энэ хүн гэмт хэрэгтийн энийг ерөөсөн хуулийн ялтан гэж энэ чинь Монголд үзэж болохгүй. Зүгээр нэг дотны харьцаатай биш бол гэрт нь оц золгохгүй хаа. Хүн бол тэгдэж та өөрөө мэднэ. Бид нэр цагаан сараар ямар айлд оц золгодгийг. Гэхдээ дотны харьцаатай гэж хамтраад ажиллаж исэн улсууд одоо нэг дор хамтраад нэг одоо хотын хэмжээнд хамтраад ажиллаж исэн улсууд бие биендээ хүндэтгэл үзүүлж болохгүй юу? Одоо би гишүүнээс бүр гуймаар санагдчихна. Ингээд одоо ингээд маш олон гишүүд энд очиж ярилцлага өгдөг. Яг ингээд тойрог өгдөг. Ингэдэг штэ ингээд хуулийн дагуу ингээд. Одоо энэ ард түмний бухимдлыг хэдүүлээ бодё. Энэ ийм байж болохгүй гэдэг үгийг хэлдэг. Яг тэр үйлдэлээ хийдэг баймир. Жишээлбэл одоо бид нарын үнэхээр энэ хууль хүчний байгууллагад нөлөө орж болдог гэдгийг сайн хэлж байна. Жишээлбэл айлгтай тэмцэх газар хууль шүүхтэр нөлөөтэй юм хүч байна гэдэг хоёулаа хүлээн зөвшөөрлөө. Энэ нөлөөг байдгийн бол устгах талаар ямар ажил хийсэн бэ Монгол ардын нам хуулийн хүрээнд. Энэ гурван хүний чинь зодон тэрэн гурван өндөрлөгийн хоорондын батлага ерөнхийлөгч хүрэлцэх ерөнхийсэд инх бол гэсэн гурвалсан зодон юунаас болж юм гэхээр яг энэ эрх мэдэл энэ хүчин төлөө болгоо гэдэг бүгд харж байна. Хинээр тайлбарлалтгүй харж байгаа. Энэ зодооны шалтгааныг нь алга болгохоос биш аль зодолж байгаа эсвэл ялагдж байгаа ялж байгаа аль нэгийг хариуцлага тооцсноор энэ бүхэн арилахгүй гэдэг бүгд мэдж байгаа. Та бүхэн хуульчд энийг мэдж байгаа. Яагаад 65-аа байж энэ бүгдийг арилахгүй байгаа юм бэ? Одоо би өөрөө чинь саяны над асуусан асуулттай бол өстой 100% санал нэг байна. Асуулттай чинь бол яагаад гэвэл өнөөдөр бол зүгээр энэ асуудлыг бол би бодохгүй биш бас хувь хүнийхээ хувьд би хувь гишүүнийхээ хувьд боддог. Бүлгийн дарга байсан та. Би бүлгийн дарга байсан зүгээр боддог. Ер нь энэ авилгатай тэмцэх газар шүүх, прокурорын томилгооны тухай асуудлыг би маш их боддог. Гишүүч гэсэн их ярьдаг. Энэ томилгоог ямар байлгуул улс төрөөс ангид байлгаж болох вэ гэдэг. Яг өнөөдрийн хувьд бол одоо бид нар тийм мэрэгэн шийдэл олж байгаагүй байл л.
Үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлын хүрээнд дотор бол маш олон янзын саналууд гардаг. Одоо ерөнхийлөгчээс биш ард түмнээс сонгодог болж гэдэг юм уу? Ерөөсөө одоо шүүхийн одоо ерөнхий шүүхийн юу их хурлаар оруулдаг бай, их хурлаар томилдог болж гэдэг юм уу? Гих мэтчлэнгээр янз бүрийн хувилрууд яригдж байгаа. А би бол зүгээр хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа хүн болохоос биш, хуульч хүн биш л дээ. А надад бол одоогоор үнэндээ би яг л хэлээ. Надад бол үнэхээр одоо тим хувилбар нь сайн юмаа гэж үнэхээр бодох хувилбар одоогоор л үнэндээ олдохгүй байна. Ингээд одоо жишээлх юм бол энийг ард түмний сонгодог болёо гэхэд тэр Монгол улсын ерөнхий шүүгч гэдэг хүнийг Монголын бүх ард түмэн нэр сонгоно гэдэг бол өрөөсөө л үстэй. Тэр хаа байсан хөдөө суманд байгаа хүн одоо жишээлх юм бол Хаянхярваа гэдэг шүүгч томилё гэхэд тэр хүн тэр сумын ард түмэн мэдэхгүй шүү дээ. За их хурлаас томилдог болёо гэхээр за одоо 76 гишүүн ингээд ерөнхий шүүгчийг иршээлдээ авчнаа. Ерөнхийлөгч гэхээр энэ ерөнхийлөгч ирэх мэдлэлтэй авчих юм байна. Засгийн газар гэхээр за энэ чинь засгийн газар одоо ийм болчих юм байна гэд энэ юм явдаг. Тэгээд одоо манайд зүгээр яг энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд дотор бол Лүндэ Жансан дарга манай нэмдарж байгаач гэдэг юм энэ их хурд олон сонгогдсон манай тэрвч лав гишүүн тэгээд энэ хүмсүүд бол бас энэ хуульчид гол нь энэ хуульчид ялангуяа одоо энэ сүүлийн үеийн энэ баруун төгсөж ирсэн энэ залуучууд нь тэрийг би нэлээд ашиглах хэрэгтэй гэж одоо би бол хардаг. Монголд бол ялангуяа одоо энэ манай хууль зүйн дэд сайд инквайр маяр гэдэг ингээд энэ залуучууд одоо сангийн сайд болгоомжтой энэ төргээд одоо энэ Америкт элийн сургууль төгсчихсэн одоо ингээд том ийм баруун сургууль төгссөн хөлчд байна шүү дээ. Одоо бидний төрийн албаны ийм юмд бол бидний сүүлийн үед баруун боловсрол эзэмсэн залуу хүмүүсүүдээ жоохон ашиглаж эдрийнхээ хүчнөөцийг авах хэрэгтэй байна л гэж би харж байгаа. Өнөөдөр бол жишээлх юм бол баруун боловсрол төгсөөд ирсэн хүнтэй намайг харьцуул тавиад одоо ингээд янз бүрийн судалгаа янз бүрийн юм хийгээд ингээд эхлэх юм бол би хажууд нь бол бичиг үсэг тайлгадаг үнтэй л адилхан шүү дээ. Яг миний. А нөгөө хүмүүсүүд чинь бол үнэхээр үдсэн дуулсан ном, эрдэм за тэгээд тэр юм нь хамаагүй илүү учраас ер нь жоохон бид нар бол үнэндээ нэг жоохон юмд судалгаатай ханддаг болох хэрэгтэй байна л гэж харж байгаа. 10 жилийн дараах таны ухаар л уу? Гэхдээ одоо ёстой тэгж дамжиглуулдаг гэж хэлэх бах. Эний чинь яг зүгээр одоо би 10 жилийн өмнө ч ингэж бодож ирсэн гэвэл чи худлаа ирж гэх байх л да. Энийг чи бодохгүй ш одоо бодож л явдаг. А тэгтээ надад бол бас санаачлаг дутсан байна гэж би хүлээн зөвшөөрнө. Чи янз бүрийн бодож сэтгэж энэ дээр одоо ажил хэрэг өдөөгөөгүй байна. Энэ бол 10 жилийн хугацаанд өстой хангалттай зод нэг харлаа ш тий. Тэ? Одоо яг энэ зүгээр хожимцч гэсэн ухаарлаг гэж хүн ярьдаг ш. Хожимцч би энийг хараад одоо өнөөдөр жишээлх юм бол яг энэ тэмцэл бүр эцсийн цэгдээ хүрээд төрийн хямралт төрхийн дөхүүд бол өшөө илүүл бодож байна л да. Энэ бол яг одоо хувь хүн миний хувьд зөвхөн босдгүй ямар ах би яаж мэдв. Улс төрийн нам гэдэг бол төрийн бодлогын байгууллага, бодлого боловсруулдаг, төрийн чиг баримжаа, нийгмийн чиг баримжаа ямар байх ёстой вэ? Улс яаж хөгжих вэ? Ёстой вэ гэдэг үзэл бодол дээр нэгдсэн бүлэг хүмүүсийг нам гэж нэрлэдэг гэж бид ойлгодог. Гэтэл үгүй байна. Танаа нам уу бүлэг үү? Одоо нам байлгүй яа. Намын үйл ажиллагаа явахгүй байна да. Бодлого ерөөсөө ярихгүй байна л да. Одоо энэ засгийн газарч тэр өнгөрсөн засгийн газарч тэр яг эдийн засгийг та сангийн сайд байсан хүн. Яг эдийн засгийг ийм аргаар бид нэр үр дүнд хүрнэ гэдэг юм тодорхой зорилт бодлого дэвшүүлсэнгүй явлаа. Жишээлбэл 8 төгөлдөр шилвэлүү, хэдэн төгөлдөр шилвэлээ. Тодорхой арга хэмжээ, хатрын 3 дуурай ийм ажлууд хийсний үндсэн дээрээс бид эдийн засгийг ингэж гаргаж ирнэ гэдэг бодлого хоёр засгийн газар дээрээс огт харагдсангүй. Энэ нүунд дотоод хэрүүлэн дуусахгүй байгаа учраас цаана бүхэн завгүй хэрэлдэт. Бодлогоо боловсруулж амжихгүй хэрэлдэт байгаа энэ нам өөрөө нам биш болсон юм шүү. Ерөн зүгээр бол одоо би өөрөө чинь ярьж байгаатай санал нийлж байна. Баяр дарганыг одоо 5 төгөлдөрчл гэдэг юм гаргаж ирээд. Яг тэр хонгорын хордлогын үеэр чинь хонгор суманд очихдоо атрын 3 дугаар аяыг зарлж байсан. Өөрөөр хэлэх юм бол хонгор сум чинь бол атрын анхны 4 сангийн аж ахуйн нэг шүү дээ. Энэ 5 төгөлдөрчл одоо тэр атрын аян энэ төр бол яг ажил хэрэг болж бодит амьдрал дээр хэрэгжсэн үгүй хэрэгжсэн үндсэндээ хэрэгжиж чадсан. За бид нар бол өнөөдөр яах вэ гэхээр мөрийн хөтөлбөр гэж одоо том эдийн засгийн одоо энэ эдийн засгийн том баримт бичиг шүү дээ. Байх ёстой. Баримт бичиг одоо биш байгаа. Одоо бол зүгээр сонгуульд ялах яарлагт төдий зүйл байна. Үгүй ээ. Энэ бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гэдэг юм шиг бид нар боловсруулад улсын хурлаар ороод батлуулаад одоо ингээд засгийн газар чинь өөрийн үйл ажиллагааны хөтөлбөртэй явж байгаа. Харамсалтай нь өнөөдөр бид нар энийг хэрэгжүүлэх завгүй явна гэж гатаа чинь бол би санал нэг баг. Завгүй явна гэж. Үнэн дээр энэ дээр бол бид нар одоо өөрийнхөө
намыг энэ засгийн газрыг хичээлэх юм бол зөвтгөхөд байх надад тийм үндэс байхгүй. Бид нар үнэндээ хангалтгүй ажиллаж байгаа. Тэгвэл одоо Эрдэнэтийн засгийн газар, хөрөлцөхийн засгийн газар хоёрыг би орд тас юу ч хийгээгүй хэрүүл суугаад байгаа гэж бас хэлж чадахгүй шүү. Бас бидэнд хийж байгаа юм, ахиулт өгүүлж байгаа юм, бас оролдож зүтгэж байгаа юм бол. Яг эдийн засгийн өсөлт ярьдаг юм л да. Эдийн засаг одоо ингээд тогтмол өсөж гин гэж. Манай эдийн засаг юунаас хамаардгийг та маш сайн мэдж байгаа сангийн сайд. Дэлхийн зах зээл дээрхийн төв эдийн үн өсгөөр л бид нэг мөнгөтэй болдог. Унахаар мөнгөгүй болдог. Нэг ийм л зүйл шүү дээ. Тэгэхээр энэ бол та бүхний танаа намын байгуулсан үеийн засгийн газар одоо сүүлийн 2 жилийн засгийн газрын хийсэн үр дүн гэж. Үнэхээр одоо эдийн засагчид үзэхгүй байх. Одоо та тэр ярьслага эдийн засагчид үзээ сууж байгаа. Энэ бол яалчгүй дэлхийн зах зээл. Тэд нэр өөрсдөө үнэ тогтоодог. Бид нэр зарж байгаа юмныхаа үнийг тогтоох боломжгүй. За наадахтай чинь бол яг вэ би одоо хуваар ярих юм бол одоо нэг 70-80% би санал нийлнэ. 70-80%-аас илнэ. Санал нийлнэ. Тэгтээ зүгээр одоо ингээд юу ч хийгээгүй байхад төв эдийн үнэс хөөрл эдийн засаг өсөд идэг гэдэгтээ бол бас санал нийлэхгүй л дээ. Энд чинь тодорхой төвчний бас нэг бодлого үйл ажиллагаа явуулж ээж. Тийм мэдээж 30% нь тэр зэргийн ажлуудад зохион байгуулалт юм байна. А зүгээр хангалтгүй байгаа юу гэдэгтээ бол би санал нэг байна. Санал нэг байна. Ер нь бол Хаянхярваа гишүүн одоо асуултуудад санал нэгдээд байгаа. Тэгээ би бол ерөнхийдөө их хурлын үйл ажиллагааг шүүмжилж байгаа. Монгол Ардын нам буюу одоо ирэх барьж байгаа намын үйл ажиллагааг шүүмжилж байгаа. Би гэлтгүй Монголын ард түмэн сэтгүүлчид шүүмжилтэд хандж байгаа. Бүр ичиж гин гэж чуулганы танхим дээр банк орон танхим манай сэтгүүлчид бас хэлсэн. Үнэхээр ичиж байгаа. Та өөрөө бас энэ бүхэн шүүмжилтэд хандж байгаа юм байна. Хуулиараа их хурл өөрсдийн санаасгаар тарах боломжтой байдаг. Энэ их хурл танаа намын өчтөрийг хийж байгаа хурл энэ бүгдийг харахад энэ их хурл цаашдаа үйл ажиллагаа явуулах боломжгүй болсон юм шүү. Одоо тэр их хуралд орохгүй гэдэг гişүүд исламаар шүү дээ. Хэрвээ тэд нар үнэхээр цаашдаа энэ их хуралд орохгүй. Одоо өөрөөр хэлбэл ард түмний сонгосон сонголтондоо хүндэтгэлгүй хандж байна гэж би үзэж байна. А хэрвээ одоо үнэхээр тэд нар оролттой хандах юм шүү. Одоо болио хэдүүлээ чадахгүй маань чаддаг юм шүү. Харин би ингэ хэлээд шүү дээ. Их хуралд орохгүй энэ үйл ажиллагааг хийхгүй гээд байгаа чинь одоо тэрэндээ хүндэтгэлтэй нь хандж гин үгүй юу гэдгийг чинь би тэрэнд бол хүндэтгэлгүй хандж гин гэж байгаа байхгүй. Тийм тохиолдолд бол их хурал тарах хэрэгтэй гэж би үзэж байгаа бас. Нэгэнт одоо үйл ажиллагаагаа явуулж чадахгүй байгаа тохиолдолд бол их хурлын тарахаас одоо өөр ямар гарц байгаа. Бидэнд бол өөр ямар гарц байгаа. Өөр бас зүйл байгаа. Хууль тогтоогчд маань өөрсдөө хуулийн гаргалгаа мэдсээр гэж бас хийхгүй байгаа нэг зүйл байна. Одоо жишээлбэл их хурл даргаыг шууд офицер өөрийнхөө саналаар офицерыг шахалт үзүүлээд байгаа. А нөгөө хүн болохоор би ёсцон ямар нэгэн асуудал гаргаагүй гэж байгаа. Гэхдээ тэр ярианд оролцсон гэдгээ бол энэ ширч байгаа. Гэхдээ би ёсцон асуудал хариуцлага ёсцон асуудалд оролцолтой гэж хэлж байгаа. А тэгвэл хуулиараа одоо огцруулах боломжууд бас байгаа нөгөө талд чинь. 40 гишүүн гэдэг бол хууль батлах, хууль засах бүтэн боломжтой. Өөрөөсөө их хурлын даргаыг огцруулж болдог хуулийн төсөл эсвэл хуулийн өөрчлөлтийг хийх боломжтой. Энэ зүйл дээр нь хуулиараа явъя гэж байгаа хүмүүс бол шударгаар хэлж болдгоо. Та нар ийм талаараа явуул та. Үгүй ийм санаачлалгаа гаргаад ирэхийг бол одоо бид нар хинч хориогүй шүү дээ. Та зөвлөдөг юм уу? Зөвлөж болохгүй. Гэхдээ бидний хооронд яриа болдог юм яриа бол болоогүй. Хэрвээ одоо тэр ажлын хэсэг байгууллагууд та нарыг гаргалгаа гаргаад бас 2 бүлгээс ингээд нэг хэд хэдэн хүмүүс томилоод за асуудлаа олъё гэж. Тэрэн дээр тэгвэл ийм хуулийн гаргалгаа биш. Хууль зөрчгүйгээр энэ асуудлыг шийдэх ийм гаргалгаа биш. Хувилдааны яриануд яваад идэх юм. Үгүй. Ер нь вэ шүү дээ те. Би ахаад хэлье. Ерөнхийлөгч хурлын дарга ерөнхий сайд гээд эдгээр хүмсүүдийг сольж өөрчлөхийн тулд болохгүй бол хуулинд өөрчлөлт яваад байвал маш буруу жишг тогтно. Энэ бол би яг л зарчим ярь. Энд бол маш буруу жишг тогтно. Тийм бил авилгатай тэмцэх газрыг огцруулах, их хурлын дарга хоёрыг огцруулах хуулийн залтууд яг адилхан юм л хугацаанаас нь нөлөөлөх. Энэ бол уг нь буруу. Тэгвэл манайхаас өөр оронд бол үнэнээ хэлэхэд одоо бид нар бол би яг зүгээр хэлдэг. Гэхдээ би өөрөө энэ үнийг одоо жишээлбэл намайг шүүмжлэх л бахал да олон түмэн. Чи энийгээ тэгээд хийж хэрэгжүүлэхгүй яасан гэж. Би бол энэ хууль хяналтын байгууллагуудаас энэ улс төрийн нэг ангид байлгаад өгөөсэй үлээл гэдгийг үндэ хэлдэг би хүсдэг хүн ил нэг. Өнөөдөр манайх хэвээр ингээд улаан цагаан харсаар байтал үндэ энэ хууль хяналтын байгууллагуудыг авчиад энэ улс төртэй хутгаад байгаа нь л үндэ үнэхээр буруу болчиход байна. Үнэхээр буруу болчиход байна. Энийг одоо бид нар өстой тэр үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулж гад ямар аргаар байдгийг үнэхээр одоо нэг л сайн өөрчлөхгүй болбол энэ манай бол одоо энэ хөгжил за тэгээд энэ улс төрийн маргаан мэтгэлцэн энэ юмны бол том төчөд тушаал да. Энэ том маш том одоо завхрал бол энд л байна л да. Тий. Завхрал энэ засах шаардлагатай. Засах шаардлагатай энэ төв санал нийлнэ. Үнэхээр засах шаардлагатай. Тий ингээд олон жил
их хурлын танхимд байсан хууль тогтоож исэн хүмүүсээсээ ийм үг сонсно гэдэг бол бидний хувьд үнэхээр жоохон харамсалтай байна. Таныг одоо энэ ярилцлаганд оруулж байгааг нэг зүйлийг бас асуух болохгүй л дээ. Энэ хонгор сумтай холбоотой нэг асуудал. Харахны хонгор сумтай холбоотой энэ цайнатны ятрыг одоо хаяараа хардуулсан гэдэг маш олон жилийн нэг яриа байдаг. Энэ юу нь юу болсон юм? За энэ ер нь их яриад бас хэвш биш л дээ. Энэ ерөөсөө ийм л болсон процесс юм. Намайг Дархан уул аймгийн засаг даргаар ажиллаж байхад Дархан уул аймгийн хонгор сумын дотор нэг 2 өхөр билүү өгчлээ гэдэг ийм мэдээлэл гардаг. За ингээд шалгаад очсон чинь яасан гэхээр цайнт надад тордсон байна гэсэн ийм асуудал гарсан. За тэгэл мэрэгжлийн хяналтын Улаанбаатартаас баахан хүмүүсүүдээр шалгаад үзсэн чинь хонгорын одоо тэр нэг одоо нэг улаан байшин байт юм да Монгол химикал гэж бичсэн. Тэрэн дотор энэ одоо үндсэн ордоос шулуу авчирч бутлаад алт угаадаг нэг юм 2 хятад байсан байна. Тэр нь бол үндсэн орд учраас нөгөө цайнт надад мөнгөс сэргэлдэг. Тантай найз байсан гэж ярьдаг те тэр 2 хятад хүн. Үндсэн балууныхан дээр би тэр хятадуудыг ямар юм таних вэ? Тэгэл хэрэг мандсан. За ингээл бүх юм үдсэн. За тэр үеийн засгийн газар бол одоо үнэхээр одоо маш сайн ажилласан. Маш сайн ажилласан. Хонгор сумын одоо зөвлөх боломжийг шинжилсэн, цэвэрсэн шугамыг татсан. За ингээд 52 багтай ийм эмч нарын баг аваач ажиллуулсан. Бүтэн сар хонгорынхонд одоо жишээлх юм бол одоо үн төлбөрөг нөгөө дусал мусал хийлгсэн. Би жишээлх юм бол халуун усны барилгын ашиглалтанд оруулаад 2 сар үн төлбөрөг халуун усанд оруулдаг энэ арга хэмжээнүүдийг авсан. Тэр хамуурцсан байна гэж хэлдэг гэдэг нэг асуудал шүү дээ. За тийм одоо эмч нар очиод хамуу янз бүрийн лоншууд тогтоосон. За тэгээд нөгөө детокс гэдэг бодисоор тэр орчин тойрны бүгдийн саарамжуулаад ингээл ийм гарсан. Эцэст нь баяр дарга ерөнхий сайд болоод дэлхийн одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага тандаж хөндлөгийн хяналтын байгууллагаас одоо шинжээч тавьчихсан. Тэр шинжээчт нь Англиас хүн ирсэн, Японоос хүн ирсэн. Англи руу бол 300 хүний цусан шинжилгээ. Японы Минамото мөнгө усны төв гэж байдаг. Минамото тэр лөө 300 хүний үссэн шинжилгээ явуулсан. Тэгэл эцсийн хариу нь бол хонгор сумын одоо энэ 300 хүний цус үссэн шинжилгээнээс мөнгө ус илэрээгүй л гэдэг ийм гараал. Тухайн үед манай нэг найз сэтгүүлч ус тийш хонгорлооч сурвалжлага хийсэн юм. Тэгээ бидээгүр нь юм туураад тэгээд ингээ хордлогын эмч юндэн гэж хордлогын одоо мэрэгчлээ эмч байдаг үзүүлсэн. Яалч хордлого байна. Хамуу энэ төр бол биш ээ. Хордлого байна гэж хэлсэн байдаг. Тухайн эрүүл мэндийн сайд туяа одоогийн хурлын гишүүн сод билгийн ээж одоо их хурлын гишүүн сод билэг бол танаа тал гэх юм уу? Одоо нэг намын улсууд чинь танаа гэж ярих гэж байна. Тэгээ танаа манай нам тий танаа нам бас танаа тал байж. Тэгээ ингээд зүйлүүд ингээд давхцаад таныг их маш нарийн зүйлийг зохион байгуулдаг энэ сайн менежер зохион байгуулагч юм болов уу гэж бодод байна л да. Туяа гэдэг хүн бол тухайн үед бас яг адилхан хамуу энэ бол ерөөсөө бохирдолтой холбоотой. Яг хордлого бол байхгүй. Гэхдээ би газар дээр нь очихгүй гэдэг юм ярьцлага өгөөл бөө шугам болж ирсэн. Би газар дээр нь очихгүй гэж хэлдэг юм чи уус төр. Туяа сайд очсон шүү. Дэлгүүр юмдын байгууллагын Хааген гээд одоо хөгж байсан. Хааген гээд хөгшөнтэй туяа сайд очсон. Бид нар дарханд очоод тэр дэлгүүр юмдын байгууллагын очсон. Бүгдээрээ очсон үзсэн. Туяа сайд чинь тэр 52 эмч очих багийг зохион байгуулсан шүү. Эрүүл мэндийн сайд байж. Тэр багийн эмчнэр очсон. Тэр багийн эмчнэр дотроос бол одоо янз бүрийн лоншууд хэлсэн. Харшил одоо хордлого, хамуу, за тэгэл арьсангны янз бүрийн өвчлөлийн юмнуудыг бүгдийг л оншилж хэлсэн. Гэтэл ганцхан одоо туяа сайдын хэлсэн үгэн дотроос ирсэн хамуу гэдэг үгийг үлгэж аваад эрүүл мэндийн сайд хамуу гэж одоо ингэж хэллээгээл ийм яриа гаргаад яваад гисэн. Тухайн үед намайг сангийн сайд болгож байгаад илүү дээр жирэмтлэгч хүртэл маш сони юм ярьжсэн шүү дээ. Өдөр бүхэн надад хонгороос хүмүүсүүд ярьж байна. Тэнд хүмүүсүүд хордож өгөөд байна. Чи тэр хонгорынхонтойгоо очивол хинтээ уулзахыгаа мэдж байгаа чи гээл одоо ингээл. Тэгээ өдөр хүн хүүхэд нэгт нь би 2 хоногийн дараа хонгор татсан. Хонгорынхонтой уулзсан. За одоо өнөөдөр хэдэн хүн өгчээд байгаа. Одоо тэр маргааш өнгөд өгөх гээд юм уу хэдэн хүн байгаа ингээл очиод би бас уулзч л байсан. Энэ мэдчилнээр монголчууд яхав дээ тэгээд нэг юм доош нь хэлэхээр хэтрүүлээд байдаг нэг юм зовлон байна шүү дээ. Энд одоо хордлого тухайн үед бас тодорхой төвчний зарим нэгэн хүмүүсүүдэд хордлого байсан уу? Хордлого байсан. Хамуун байсан уу? Байсан. За бусад харшил эдүүд одоо найзлын өвчлүүд байсан уу? Байсан. За шинжилгээл болсон хойно одоо хүний эрүүл мэндтэй холбоотой янз бүрийн өвчлүүд байсан. Тэгтээ мэдээж эн чинь хүний өвчний асуудлыг бол нэр заагаал аян чи хамуутай байна. Дорж чи тийм өвчтэй байна гэж хэлэх ёсгүй. Нийтлэг гарсан имийг л одоо иймэрхүү зүйлүүд байна. Тэгтээ бол тэр үед бол би зүгээр одоо эндээс жишээ аваад нэг имийг бид нар ярих хэрэгтэй. Өнөөдөр би Дархан улаан аймгийн
засаг даргад нэг хүсэлтэй байдаг. Би ерөнхий сайд ч уг нь ярьж байсан. Монголчуудыг бид нар нэг юмд хэвшүүлмээр байна гэж. Энэ юу гэхээр бол энэ усанд ордог болгомоор байна монголчуудыг гэж. Усанд ордог энэ хөвшлийг тогтоохгүй бол үнэхээр одоо хөдөө орон нутаг энэ одоо энэ манай энэ гэр хорооллын төр бол зүгээр та нар одоо гэр хорооллыг одоо намайг ингэж хэлвэл бараг доромжлоо гэх баг. Тэгин штэ. Одоо хэртэй болохоор өвчнөд усаад байна. Тэнгүүтээ өвчнөд усаад гişүүдийг буруутгаад байна гэж. Үгүй энэ чинь ийм байхгүй усанд орж хэлж байгаа. Ерөөсөө усанд оруулдаг бид нар ийм хөвшил тогтоож иргэддээ энэ бололцоог нь хангаж өгөхгүй болвол харин бид нар чинь бол ер нь тодорхой төвчний өвчлөл нэмэгдэх магадлалын нэг их усүр гэж би хардаг. Яг та нарын үеийг бодвол усанд ордог болсон шүү дээ монголчууд. За бидэртэй харьцуулах юм бол тийм болдог болсон байхыг үүсэхгүй. Би тэгтээ бол хөдөө орон нутгийн амьдрал мэдэн шүү. Би хүүхэд байхдаа бол 7 хоногт нэг удаа сумын халуун усанд ордог. Бид нар чинь сумын халуун усанд очиод ордог юм байсан. Өнөөдөр жишээлх юм бол сумын халуун усанд орох боломжгүй маш олон хүн байгаа л да. Гэр хорооллын айлууд ингээд хөдөө сумдуудаар яваад харахад миний ээж, миний дүүнэр хөдөө байна одоо өнөөдөр. Би зүгээр одоо жишээлх юм бол бодит амьдрал дээр би одоо хүн доромжлохгүй өөрийнхөө дүүнэр дээр аваад ирэхэд өвөл маллаад явж байгаа өвлжээндээ байж байгаа хүн би өнөөдөр 7 хоног хүн усанд ордог гэж би хэлж чадахгүй. Би зүгээр дүүнэр дээр жишээ авч ярьж шүү. Тэр бусад ордог хүмүүсүүдийг би хэлээгүй. Тийм учраас бол Монголын төр засаг өнөөдөр энэ гэр хорооллын хөдөө сумдуудын энэ бүх хүмүүсүүдийг усанд орох бололцоогоор нь хангаж өгөх, нөхцөлийг бүрдүүлж өгөх ийм ажлыг би шинээр дарханд эхлүүлээч гэж би дарганы секретараас хүсэж байгаа. Энэ бол манайд арьсны чиглэлийн ялангуяа хаашаал элдв 7 арьсны чиглэлийн ёстой нөгөө хамуу замуу юу байдгийг энэ өвчлөлийг бууруулахад бол аханд бол энэ асуудал хүнд үз. Хүнд гэр хороолт бол би одоо дархны гэр хорооллын усуудыг бүгдэн одоо бүгдээрэн 7 хоног хөхөн усанд ороод тийм бололцоогоор хангацсан гэж хэлж чадахгүй. Энэ бол бас нэг талаас иргэдийн буруу биш шүү дээ. Жинхэнэ ёстой нөгөө төрийн одоо бас хийх ёстой ажлуудын нэг шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол бас нэг тийм бололцооны нийтийн халуун ус гэд энэ юмар нь хангаж өгөх ажлыг бид нар хийх ёстой л гэж би боддог. Таны ариун цэврийн асуудал руу орно гэж бодсонгүй. Тэгээ та бүхэн ярилцах цаг ингээд өндөрлж чинь төгсгөлтөнд танаас нэг асуух ганц асуулт байна. Та шудраг хүн үү? За яг одоо би өөрийгөө нэг шудраг гэж айхтар том үнэлээд яхав. Зүгээр ямар хүн бэ гэдгийг хараад том тогтоох нь зөв үстэй. Тэ би зүгээр ер нь миний амьдралдаа баримтлагдаг зарчим бол одоо нэг алд дэлэм алдаад хайчих гомсон. За бас хууль усам хийгээд төмөн олонд нэг нүрээ олзуулаад авах юмсан. Өөр хүүхдүүдтэй өгөх өмнө одоо бас нэг нүр өвтөө явах юмсан гэсэн ийм л бодолтой явдаг хүн. Гэхдээ хүний амьдралд бол бас мэдээж алдаж онох юм байдаг л баг. Алдсан онсон үедээ бол алдаа мадаа гаргасан бол хуулийн өмнө хариуцлах хүлээх чадвартай байх хэрэгтэй. Уучлалтаа гуугаад олон түмний өмнө бас хэлж тийм сэтгэлийн тэнхээ тавих хэрэгтэй л гэж бод. Та сайн найз уу? Их хурлын гишүүн үү? За би зүгээр одоо хов хүнийхээ хувьд бол ямар ч хүнтэй би сайн найз байж чадна. Их хурлын гишүүн гэдэг бол олон нийтийг төлөөлж байгаа. Тий, зүгээр одоо олон хүнийг төлөөлж байгаа та. Тийм төлөөлж сууж байгаа. Үүрэг хүлээсэн байж байгаа. Би үүрэг хүлээсэн байгаа. Тэгээд энд орж ирээд та хинэгний сайн найз уу? Их хурлын гишүүн. Их хурлын танхим дотор би мэдээж одоо ингээд энэ үйл ажиллагаа явуулж байгаа энэ 4 жилийн хугацаанд бол би их хурлын гишүүн. Хаач байсан би нөхдүүдтэй бол сайн найз шүү дээ. Надад чинь бол одоо аль нэгийг хэлэх болцоо байхгүй шүү дээ. Би ч хэлэх юм бол одоо их хурлын гишүүн. Ард түмэн бол таны төлөөлөл шудраг усыг хүсэж байгаа. Та бол нөхөрлөө хадгалахыг хүсэж байгаа юм байна. Үгүй ээ. Ингэж ойлгуул буруу. За. Би наад чинь бол хүн чанар жодгийн тухай асуудал ярьсан. Би хууль ёсны тухай асуудал ярьсан. Би хэрвээ миний нөхөр хууль бус юм хийцсэн болвол би хамгаалахгүй гэдгийг хэлсэн. Тийм болохоор одоо өнөөдөр жишээлх юм бол чи нөхөрлөлөө хамгаалаад хууль ёсмыг хамгаалж яана гэсэнтэй надад чинь агаар нэг сонсогч байгаа учраас би бол надад чинь санал нийлэхгүй. Хин ч ийм төлөвлөгөө боловсруулж болох юм байна. Та сайн аав уу? За би муу аав гэж арайш өөрийгөө хэлэхгүй шүү. Ядарч гин үү та? За үнэ хэлэхэд бол сүүлийн одоо нэг хэдэн сар бол улс төр гэдэг юм уу энэ юмнаас бол ядарч гин. Залхаж гин. Ер нь зүгээр одоо би нэг зүйлийг хэлэх үү. Би 4 хүүхэдтэй. Миний хүүхдүүд манай хөргөн бэр надаас нэг л юм гуйж байгаа одоо сүүлийн үед. Аваад улс төрөөс гар гэж. Одоо болно миний аав. Нэг ийм зүйл гуйж байгаа шүү. Чичлүүлээл өдөр шинэгүй. Тэ өдөр шинэгүй чичлүүлээл одоо ингэж явах ямар шаардлага байна. Миний аав сайхан амьдарч чадсан шүү дээ гэж одоо ингэж надад хүүхдүүд маань хэлсэн.
бодглоо асуудал гэж дотор нь бол зургатаар үзэл хэцүү л байдаг. Хэцүү шүү дээ мэдээж ингээл одоо янз бүрийн телевиз бүх юмар энэ улс төрчдийн амьдралч бас амаргүй амьдралч дээ. Бид нар бол улс төрчид бас бие биенийгээ хайрлаж явах хэрэгтэй. Яг нэг үнэ хэлэхэд бол бүгдөө л хань жилтэй, өр хүүхдтэй, аав ээжтэй, хамт найз нөхдөөдтэй ийм л хүмүүсүүд тэгэл энэ улс төрчдийг өөрсдийн муухай болгож, хулгайчлал өөрчлөн болгож харуулж байгаа хүн бэхэр өөрсдөө шүү дээ бид нар. Өөр хинч биш. Бид нар өөрсдөө л цолж байгаа шүү дээ. Их хурлын тангим дотор одоо энэ их хурлын хуралдаан дээр хин гаднаас орж ирээд одоо чи л өөрчин чи том мөнгө идсэн хулгайч гэж одоо энэ холдыг хин орилоод байгаа. Бид нар дотор талдаа орилсоор байж байгаа л дотор талдаа өөрсдөө бие биенийг ийм болгочоод тэгээд эргээд ирэхээр гадна талдаа аврал хайх гэдэг юм шиг л амьдралаар амьдэрдэг хүмүүсүүд шүү дээ. Энийгээ одоо бас улс төрчид маань боддог байвал хэрэгтэй л 20 он жоохон амарх уу одоо. Үгүй одоо яг амарчич гэж одоо өнөөдөртөө шийдчихээгүй байна. Нөгөө улс төрч хүн чинь бол бас нэг хайчвал улс төрч чамайг оролдоод идэв юм лээ гэж. Тэгвэл ер нь бол миний толгойд наад бодол чинь бол ер нь бол байгаа. Яг шударгаар хэлэхэд бол байгаа. За танд их баярлалаа. Энэ нэг ярилцсанд баярлалаа. Тэгвэл УЛААН BAL нэвтрүүлгийн маань ярилцлагын болон энэ үргэлж өндөрлөж байна. Гарал тавьсан баярлалаа.